Үзэгчтэйхээ өнөөдрийн амгалан айлтгая. За энэ удаа бид ковидын сэтгэл зүй ба цаг хугацаа сэдвээр ярилцахаар зочтой урьсан байгаа. За бидний урилга үйл авч хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгэхээр зочтой танилцуулъя. За сэтгэл зүйн дархлаа төрөмс байгуулгын сэтгэл зүйч Инхмент. За карьер хөгжил төвийн захирал Булган нар хүрэлцэн ирсэн байна. За өдрийн мэнд. За тэгэхээр бид өнөөдөр Дорнтой аймагт ковидын одоо нөхцөлөд нэлээд хүнд онцгой нөхцөлөд цаг үе яриад байна. Тэгэхээр энэ үед одоо бас иргэд маань одоо гэрээ хоронд орсон сэтгэл зүйн хувьд л бас нэлээд одоо хүнд нийгэм бас нэлээд уур бухимдалтай ийм үе байна л да. Тэгэхээр энэ үед бас иргэдэд ямар сэтгэл зүйн одоо асуудал тулгарч байна. За яг энэ онцгой нөхцөлөд ажиллаж байгаа энэ ажилтан хүмүүс бас ямар одоо нөхцөлөд тулгарч байна. Тэгэхээр энэ 14 хоногийн хязгаарлалт дахиад цаашаа сунгагдж байгаа энэ хязгаарлалтуудад бид хэрхэн тасн зохицож хэрхэн өөрийгөө хөгжүүлж юм уу магадгүй энэ цаг хугацаа хэрхэн үр дүнтэй өнгөрүүлэх вэ гэдэг талаар ярилцъя гэж одоо та хоёрыг урьсан байгаа. За тэгэхээр өнөөдрийн яг нөхцөлөдлийг та бүхэн яг хэрхэн дүгнэж байна? Энэ талаар эхлээд ярихгүй юу? Ерөнхийдөө хүмүүс одоо юу гэдэг нь маш их айцтай байгаа. Хин хингүү. Одоо яг энэ орчинд ажиллаж байгаа хүмүүс ч айцтай байгаа. Эцэг эхчүүд айцтай байгаа. Хүн бүрийн л айцтай байгаа. Гэхдээ ерөөсөө энэ бол одоо байгалийн арга шиг хүмүүсийн одоо жишээлбэл ямар нэгэн одоо осол ирэхтэй энэ үед хүн шууд бэлэн байдалд орж айдас төвшүүрийг мэдэрснээр одоо осол аваараас урьдчилан сэргийлдэг бие механизм бэлддэг байхгүй юу. Одоо жишээлбэл стресс багцрыг үүсэж байна л гэсэн үг. Тэгэхээр энэ стресс үүсснээр одоо яадаг вэ гэхээр зүрхний ачаал маш ихсдэг, цусны одоо иргэд хурцдаг. За тэгээд нүдний хараа маш сайжирдаг ч гэдэм үү те. Ерөөсөөл одоо нэг муур ингээд нэг одоо байжгаад нэг тишээ өсөрч бугтаа яг ингээд шиг хүн болгон юм сонор сэрэмжтэй болцсон үедээ учраас одоо жижигхэн одоо нөгөө нэг сөрөг мэдээлэл ч юм уу те жижигхэн одоо нөгөө алдаа дутагдалтай бүгд таардаг. Тэг яадгүй л нөгөө өөрөө сонор сэрэмжтэй байгаа учраас өөрийгөө хамгаалах механизмд өөрийгөө бэлтчихэд байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө одоо энэ байдал бол хэвэн гэхдээ энэ байдал өөрөө 7-14 хоног тэрнээс урт хугацаанд үргэлжлэх юм бол хүний сэтгэл зүй гэмтэж эхэлдэг. Стресс турч эхэлдэг. Баян юм хамгаалтын байдалтай байгаад байх юм бол ингээд би организм гэмтэж эхэлдэг. Тийм. Тэгэхээр ерөөсөө та эхлээд айж те сандарч хүлээж авсан бол окей тий би айчихсан. Гэхдээ энэ бол хэвийн хариу үйлчлэл. Тэгэхээр би энэ айцаас яаж өөрийгөө те холдуулах вэ? Энэ сөрөг мэдээлэлээс яаж өөрийгөө те хол байлгах вэ? Яаж эерэг байлгах вэ гэдэг дээр л жисэ төлөх нь зөв юм байна. Тэгэхээр одоо юу гэдэг хүн болгоо уур бухимдалтай байх нь байгаа. А тэгтээ зарим хүмүүсийн энэ уур бухимдлыг яаж давх вэ? Тэ? Эерэг тал руугаа. А нөгөө үзүүлэлт бүр эсрэгээр хэнийг буруутгах вэ? Тэ? Хаанаас шалтгаг шалтгаан хайх уу гэдэг үг дээр бас ялж иж юм. Хинээс болсон юм чиг юм. А тийм, тиймэрхүү бол байгаа. За энэ бол яарч хүн үгүй байгалийн шалгарал юм болов уу гэж бол харж байгаа тийм мэдээж байгалийн шалгарал бид бүгдэд аливаа юм ер нь ингэдэг нөгөө нэг юм амар хэлбэр байдгүй шүү дээ тийм бүх юмд ийм саад бэрхшээл даваагүй байж л үүдэг тийм энэ нэг юм бидний зүгээр ингэ сорьж байгаа сорилт тийм энийг бол ингэ л сорилт гэж хараад энэнд бол одоо ингэ маш тайвнаар хандаж тийм тэгвэл энэ сорилт тулгарлаа тийм энийг тэгвэл би яаж одоо надаас шалтгааллах юм юу юм нийгмээс шалтгааллах юм юу юм бид тэгвэл яах вэ? Тэгвэл яаж амд үлдэхин гэдэгтэл одоо бэлэн байх хэрэгтэй болов гэж хэлж байгаа тийм. Бид нар чи одоо өмнө нь бол ийм одоо цар тахалч юм уу аюулт өвчний улмаас ингэж гэртээ хоригдож удаан хугацаагаар хөл хорионд орж байгаагүй болсон шүү дээ. Тэгэхээр анх удаа ийм одоо юм үзэж байгаа болохоор бид нар бол эхлээд бол их цочрол хэлж авч яана л да. За өөрт ирээгүй зовлон мэдлэггүй гэж юм мэдрэхгүй байсан тий. Тэр улсад ингэж хөл хорой тогтоож ин тэдэн иргэн одоо тэчний сар гэрээсээ гарсан гүйч гэдэг юм уу. Тэрийг зур уншаад л өнгөрдөг байсан тий. А гэтэл яг өнөөдөр биднэрт өөрсөнд манд бодит байдлаа бид нар нүүртлээд биднэрт өөрсөнд манд тулгараад ирэхээр цочрдмал хүлээж авч яана л да. Одоо тэгээд хүмүүс энэ дээр хэрхэн яаж тасн зогчиж амьдрахгүй гэдэг мань хамгийн чухал шүү дээ тийм тийм шүү дээ энэ дээр нэг ингэж ярьж ирсэн л та Улаанбаатар хотод яг ингэ хөл хорой тогтоогод байсан тэгээд нөгөө манай алдар түгжимэн цохол жанцан нурга тэгээд яг нөгөө хорины хорионд ороод нэг хэд хоногийн дараа сошиалд нүр намны хуудсанд биччихсэн байхгүй маш их завгүй байсан нийгмийн одоо ингээд завгүй бүр Улаанбаатарчин бол одоо ингээд л өрсөн амьдрал түгжрэлээс өртөж гарна тийм ингээд маш их завгүй хэмнэлд байж байгаа харин хөл хорионд ороод гэртес суусан чинь маш том завтай бүр ингээд маш их цаг хугацаа ирчлээ.
энэ дунд харин нөгөө одоо анхаарч уншиж чадаагүй хүмүүс одоо докторуудынхаа диссертациудыг уншиж одоо тий зөвлөмжүүдийг өгч амжчихээн. Тэгээд одоо бас нэг дусгаж чадаагүй байсан ая интерлуугаа анхаарч эхэлж ийн цэгцлий гэж бодож исэн маш их нөгөө ном дэвтэр архив юм руугаа орж чадчихээн энтер гэдэг иймэрхүү утгатай постуудыг бичсэн байсан юм баггүй. Тэгээд яг энийгээрээ би бол бас хөжилж юм гэхээр за одоо энэ нэг хүл хориочин бол за иргэдэд Монголын ард түмний хувьд аад үзэх юм бол за дарамтуудчуудын хувьд бол бас одоо сүлд бах тий улаан монголчуудын хувьд аад үзэх юм бол баран ингээд дөрөвт удаагийн хатуу хөл орно шүү дээ тий. Энийг би бол юу жилд юм бэ? Илүү нөгөө хүмүүс бүр энийг ингээ боломж гэж харах хэстэн байна тий. Бид нар ингээл нийгмийн амьдрал хөглөө ажилд гараад орой ирдэг нөгөө цагтаа очиж хурууга дарж нийгмийн ажил амьдрал дээр анхаарад байдаг. Гэртээ нөгөө одоо янзал чадаагүй зөндөө зүйл хийж идэж шүү дээ. Тэгэхээр энэ боломж баг энэ хөл хорой бүр ингээд боломж гэж хараал бүр ингээд хүүхдүүдтэйгээ харилцах тий. За тий олон жил цэгцэлж чадаагүй зургийн одоо альбом юмнуудаа одоо архивуудаа цэгцлэгч гэдэг юм уу төвлөрт сууж чадаагүй уншиж чадахгүй байсан ном омруугаа одоо унших энэ гэдэг юм руугаа хаандвал баг энд бол та нийгэмд стресстэхгүй энэ цаг хугацааг ингээ боломж гэж харж өөрт хэрэгтэйгээр л ашиглаа л одоо илүү зүгээр юм байна да тий. Тэгээд яг хөө тийж ашиглаж байгаа хүмүүс бас зөндөл байна л та тий. Би болохоор бас яг адилхан болгон багштай санал нэг байна. Гэхдээ нөгөө хүн болохоор нэг дөрвөн эволюцийг давж энэ сахатыг даваад байгаа байхгүй. Тэр нь юу гэхэл эхлээд айж сандарч хүлээж авч байгаа юм. Тэгээ ингээ айж сандрахтаа болохоор бусдын төлөөлөл тавтаад мэдээ мэдээллийн нөлөөлөл тавтаад одоо ялагчтай эхлээд айж төгссөн чинь би яаж амьдүүлдэх үгүүд хин нэг чи тэгж амьдүүлнэ гэдэг ч юм уу тэг нэг тийм зааврыг хүчлэхэд хүнсээ маш ихээр цоглуулах ч юм уу тийм нэг ийм нэг төрөлд орсон. Аа тэгс. Тий, хоёрт нь болохоор үл итгэх төрөлд орж байгаа. Хинч ч үл итгэхгүй. Нөгөө нэг яг нөгөө нэг ингээл зөвхөн гэр бүлээ хамгаалаа тий. Ата цагтаа тэгсэн үү, онцгой тэгсэн үү? Тэрний буруу юу гэдэг нь сүултээ нөгөө өвчний тоонд ч итгэх ойлсон шүү дээ. Үний юм уу надад чинь үний юм уу гэдэг нөгөө үл итгэх байдал руу шилжсэн тий. Аа дараагийнхан үе нь юу вэ гэхээр тасан цогцох. Тэгээ дээрэс нь ата нөгөө тэмцэлдэх үе рүүгээ орж ирж байгаа юм. Яг нь нөгөө тэмцэгч чадвартай хүмүүс гэж байна л да байгласа. Тэгээ эрэнгүүд хинээс буруу яах вэ? Хин буруудсан, хин өвчин авчирсан гэнгээ гайхаад явчихсан. А тий, яг энэ өөрөө манай одоо нийгмийн одоо онцлог биш. Зүгээр л хүн төрөлхтний гаргадаг дөрвөн ийм замл ахгүй. Тэгэхээр одоо энэ утгагүй алга болно. Хүмүүс тасн зөгчөж эхэлнэ. А тэгэхээр тасн зөгцсөн хүмүүс яаж ирнэ гэхээр талрах чинь, найдаж. За а энийг бас далимдуулж байгаа хүмүүс ээ. А өөрийнхөө нэг амьдралын чанарыг авч үлдэх гээд ашиг хонжооны сэтлэл одоо нэг үнэ нэмдэг ч юм уу те. Одоо нэг жижиг янз янз мэдээ мэдээллүүд за ялангуяа одоо юу гэдэг нь нам устрын бас нэг хүчнүүдээс ингээд сөрөг мэдээлэл нараа. Энэ бол зөвөр одоо нэг амьдралынхаа чанарыг авч үлдэхийн тулд хүмүүсийн хийгээд байгаа тэмцэл нь одоо зөвхөн амиа бодсон болоод өөрчлөгдөв. Хэрийн үйлдэлүүд гараад амаа. Хэрвээ энэ үйлдэлүүдний ингээд одоо юу гэдэг бид нар эргээр найдаж одоо итгэж талархаж урамшуулах энэ үйлдэл эхлэхгүй бол энэ өөрөө амьд бодолт руу шилжиж нийгэм хинт ч итгэхгүй болоод нийгмийн сүрэг байдал үүсээд тэгээд өөрөө нийгэм маш сүрэг давлгаатай болоод энийг бид нар нөгөө хорч чадахгүй юм чинь дөхөх аюултай. Тэгэхээр л ерөөсөө бид нар яах ёстой вэ гэхээр эмгтээчүүд ээжүүд эн талыг өөр нэг болгон багш хэлэхээр эрэг болж давуу тал шүү. За тэгээд эрээс нь одоо эхлээд дэлхийн хэмжээний аюул байлаа тийм Монголын хэмжээнийх боллоо. Монголын хэмжээнийх болсноо одоо аймгийн хэмжээнийх болоод одоо ихэд хэлний сумд орж ирээд хаалганы цаан байж байна. Нэгэн аюул ирсэн тийм одоо бид нар тэрнтэй тэмцэн а гэхдээ яаж тэмцэх вэ? Хин нэгнээс буруу хайгаад ах уу тийм хин нэгэнд одоо үл итгэхгүй байгаад ах уу? Ингээ бид нэр тавахгүй. Тэгэхээр бид нэр яах вэ гэхээр гэр бүлийг хамгаалаад хин нэг найдаа нөгөө найдаж байгаа хүмүүстэй бид нэр талархлаар урамшуулж гэсэн нөгөө гар гараасаа атхна гэдэг л үе бидэнд ирчээд байгаа юм байлээ тийм. Тэгэхээр одоо ээжүүд биднэрт нь болохоор зөвхөн гэрц суугаад бид нар одоо цаг яаж өнгөрөнө гэх биш. Бид нар тэр маш их одоо нөгөө ачааллаарч бид нар одоо сургууль хүмүүжүүлэх чинь үргээ гүйцэтгэх чинь нөхрийнхөө ажлын байрыг одоо дэмжихтэй одоо нөхрийнхөө урамшуул одоо нөхөр гэдэг хүн чинь өөрөө яг ханижил гэдэг хүн чинь эр хүн гэдэг чинь урамшууллаар амьдэрдэг. Эхний урамшууллаар хамт олонны болон эхнэрийнхээ урамшууллаар амьдэрдэг. Тэгэхээр бид нар одоо нэг хамт олонны урамшууллыг эхнэрийн урамшууллалтай хамтарч тэр хүнд урамшууллыг өг.
За дээрэс нь хүүхдүүдийнхээ найз 2 настай хүүхдийн найз бол 2 настай өгчөл юм. 4 настай хүүхдийн одоо найз л 4 настай өгчөл юм. 16 настай хүүхдийн одоо ээж бол 16 настай хүүхдийн найз л. Хүүхдүүд байн байн нэг өнөөдөр хөрөгч ухаад байна гэсэн харилцааны өсгөлөнд орсон. Тэгэхээр би охинтойгоо яг найз шиг нь харьцах үе ирчээд л юм болов. Тэгэхээр бид нар бол одоо энэ дээр эмч тий агш найз тогооч ерөөс тийм үргүүдийг гүйцэтгэнэ. Бид нарт одоо юу гэдэг хин нэг нь л буруудах ч юм аа одоо энэ эвлүүцийг давхын тулд тийм тэмцчих тийм зав байхгүй. Тийм. Одоо сошиал сөрөг мэдээг харж ах завгүй л үгэн нэг цаг үе байгаад байна. Ээжүүдийн хувьд бол үнэхээр тийм ачаалльтай үед бол байгаа тий. Тэгэд яг одоо сая бас хэлж штеп одоо ингээд яг энэ үед ингээд гар гараасаа барилцаж бид хамт ингээд хэстэмээ гэдэг тий. Тэгээ би бол юу ч харж байгаа тэгэхээр ингээд монголчууд ингээд нүуний ингээд нэгдвэл амар сайхан ингээд нэгдэж чаддаг тий. Эрэг зүйлд ингээд хэвээр масаараа давлгаалч чаддаг юм байна. Сөрөг зүйл бас ингээд амар төрлөө ингээд сөргөөр бүгдээрээ дайрч чаддаг хүмүүс юм байна гэж яа одоо энэ ковидын нөхцөлөөд бас ингээд харж анализ хийж л үзчихэл л та. За тэгтээ бол ер нь штэ хүн алдаагүй өөгөө өндөг шиг хүн гэж хизээч байдгүй дээрэс нь тийм амьдралч гэж байдгүй тийм юм болгонд ирээнтэй барантай байдаг тэгэд мэдээж энэ ирээн баран хоёр хосолж ийж нөгөө юм чи аюу сайхан явдгийг байл л да тийм тэгэхээр ер нь бол би бол юу гэж хэлж байгаа юм гээд одоо бид нар ингээд энэ аюулт өвчин бидний гэрээ хаалганы гадаа ирчихсэн байгаа байхгүй тэгэхээр энд бол юу шаарч ингээд өөрөс иргэн болгон л хариуцлагатай ухамсартай байх л юм хэрэгцээг бид бүгдэд одоо юм ялч хуу юм зүйлийг биднээс шаардаж эхэлж байна л да. Тэгэхээр энэ өөртөө иргэн бүр юм хариуцлагатай ухамсартай байгаа. Би өвдвөл яах юм? Миний гэр бүл өвдөн тий. Гэр бүл өвдвөл яах юм? Миний ойр тойрныхан өвдөн, миний найз нөхд өвдөн гэдэг ингээд энэ зүйлийг аюу сайн нэгдүүл бодох хэрэгтэй тий. Түүнээс биш одоо тэнд өвдсөн хүн өвчнөд яаж даван гарида гэж яхад нь тэр өвдсөн нөхрийг одоо бараг л сум нутгаас зайлуул тэрийг одоо инг минг тэр хийн тэрний нэрийг хилээт хийдэр гэд мэдэж яах гээд байгаа тий одоо тий мэдээд яах би очиж тэр хүнд эмчилж тусалж чадахгүй байж хэрэггүй тий дээрэс нь би одоо нэг дахиад нэг нийгэм бадрын одоо бас ингэж хайрлж хүндэлж одоо талархал хийх хэрэгтэй байгаа гэж ам эмчнэр онцгойхон одоо төрийн яг энэ сум орнотыг удирдах байгаа удирдлагууд дээрэс нь энэ нөгөө цагдаа хүчний байгууллагын хүмүүс тий ингээд хүчний байгууллагад сурж байгаа хүмүүс за өнөөдөр бүр ингээд дайч оюутан одоо солих ухааны сургуулийн оюутнууд ээлжээр одоо орж эхэлж штэ тэр хүмүүс чинь нэг хүний аав штэ нэг айлын охин штэ нэг хүүхдийн ээж аав штэ энэ хүмүүс ахгүй хүн бидний хамт бас найз нөхд байгаа бидний одоо юунууд байгаа штэ одоо нөгөө найз нөхдүүдээс гадна хамаатан садангууд ч тэнд явж байгаа тийм. Тэгэхээр эдгээр бас хүн байхгүй юу? Тэгэхээр эднэрийг бид нар одоо нөгөө хайрлах хэвээр тэдэртээ ингээд очиод эмнэлэгдэр нь өнөөдөр би танд яаж туслах уу гэж бид нар чадахгүй гэрийн хоринд байж амжин зүгээр л чаддгаараа бид нар зүгээр бид нар та нарт баярлж байна тий хэлж байгаа үгэнд чи ороод гэртээ байж ял гэдэг комментиг л өгөх одоо юм бичих гэдэг л одоо тэрийг л бичмээр байгаа аахгүй тий би бол бас өглөөд одоо эмчнэр бүр үнэхээр баярлж байгаа тий өрөвдөж байгаа аахгүй одоо нэг улаан бүст ажиллаж байгаа эмчнэр чи 14 хоног гэртээ харихгүй тий гэртээ харваа юм тий нөгөө дахиад тусгаарлагдаад ингээд нөгөө голомтоос шууд харьчвал гэрээ аваачид өвтгч гэрийн хүүхдүүдийг өвтгч гээд нь штэ тэгэхээр олон хоног гэртээ харьж чадахгүй ийм юм байгаад байна тэгэхээр мэдээж энэ хүмүүсийг бид нар аюул сан хайрлах хэрэгтэй байгаа. Ингээд мэдээж тэр айлын ээж тэнд одоо ингээд нийгмийг энэ өвчнээс бидрийг салах гад ганц одоо мэрэгжлийн эмчмэн тэнд зүцгээд хахад тэр хүний нөхөр үр хүүхэд нь ээжийгээ санаа тэр гэрт бас хэцүү байгаа шүү дээ. Тэр гэрт бас тэр ар гэрт нь стресс явж байгаа шүү дээ. Йоо ядраатай наа дэмлэг дээр чи ил ганцхан эмч юм уу те чи одоо хизээ ирэх ингээд бас магадгүй тийм юм манам нэг нь байга шүү дээ. Тэгэхээр би одоо сайхан бас тэр нөгөө одоо муу юм ярих гэдэг нөгөө сүвлэгч амиа арсныг сонсчоод энэ одоо яа өөрөө өвчө авцсан болоо эсвэл ар гэрт нь айгүй том дарамт стресс байсан болоо ол хоног гэртээ арихгүй байгаа юм чинь магадгүй хүний амьдрал баян штэ зөндөө юм байгаад л үнэхээр төсвөрлөхгүй юм том юмд орвол гэдэг юм юм зүгээр дотроо бодож дүгнжил л да. Тэгэхээр энийг бид нар айгүй сайн бодоод иргэд бид те энэ үгдүүд ингээд ухамсартай андаад өнөөдөр яах юм онцгойхон байхгүй энэ сум оронго удирдах байгаа хүмүүс байхгүй эдгэр бүгд айгаад гэр гэртээ орчвол өвчин яах юм айл алганы хаалганы гадаа ирэх гэдэг шүү дээ тийм үстэй. Тэгэхээр айл алганы хаалганых нь гадаа ирүүлэхгүй тулд энэ нөхдүүд өөрсдөө ингээд ажиллаад тусгаарлаад тий тэнд ингээд зарим хэсэг нь эмчилж гаргаад ингээд өөрсдөө гэр орондоо харихгүй нойр хоолоо асаад одоо жинхэнэ нөгөө ажил амьдралын тэнцвэр гэдэг зүйлээр бүр умартлаа ажиллаж шүү дээ. Тэгэхээр энэнд болоод ингээд талархал хийх бол аюул чухал юм аа. Тэгээд дээрэс нь
талархал гэдгээр хүн ер нь бол өглөө босоод ингээд өдөрт дор хайж багтаа 3 удаа 3 талархал хэлдэг байж байгаа юм уу. Тэгээ би яг нөгөө талархлыг ингээд хүүхдүүдтэйгээ бас ярьж илээ л да. Тэгээ талархал хэлдэг гэсэн чинь ингээд нөгөө яг нь гэргийндээ хэлсэн чинь хүүхдүүд зүгээр хэсэлээ санаандгүй асуухад юунд талархах вэ юу илээ гэдэг хэснээ. За өнөөдрийн хүртэл ингээд бас ирүүл саруул үдийн хүртэл өсөж байгаа ээж аавыгаа талархах ээж гэдэг юм уу тий. За тэгээд ингээд за өнөөдөр ингээд энэ хэцүү цаг үед өнөөдрийн хүртэл ингээд хичээл зааж байгаа багштай талархмаар байна гэ манай хүү тэгж байгаа аахгүй тий. Одоо ингээд онлайнэр хичээл зааж байгаа багштай талархъя гэд. Тэгсэн чинь манай бүр 3 настанд хүрчээ юу талархал хэлдэг гэсэн чинь хоол ийж өгсөн чи баярлаа гэж байгаа байхгүй. Тэгэл энэ тэгээ би тэгээ за яг зөв хүн ингээл зүгээр 3-ыг хэлдэг гэсэн чи хүүхдүүд ингээд бодож байгаа байхгүй. Юунд хэл хэлээгээд тэгин гот нь би ярилцажсэн байхгүй. Зүгээр өглөө гэдэг чинь ингээд айгүй гой үг юм байна. Тэ өглөө ив ирвэл энэ одоо бүр аюулт өвчнө үү гэдэг өвчин тусаагүй өглөө ингээд 9 минут гэрээхэнтэйгээ уулзаад сэрж байгаадаа талрах хэрэгтэй тий. Өглөө болгон ингээд гоё нар мандаад ийм сайхан одоо өглөө нарыг хараад байгалыг хараад ингээд ийм сайхан агаар усандаа байгальдаа их орондоо талрах хэрэгтэй ч гэдэг юм уу. Ингээд өнөөдөр хажууд хамт байж байгаа ичи аавда ахын дүүстэй ирүүл саруул хүртэл өнөөдөр хамт ингээд боёнтай надтай цаг насалж байгаа ээж аваа талархаж байгаа шүү. Өвдөж зовхгүй байгаад чинь баярлж байна. Хайртай шүү гэдэг үгийг л зүгээр ингээд хэлчих واخгүй. Тэр зүгээр л тэр өдөр өвдөж исэн ч гэсэн тэр хүн тэрийгэр ингээд услагдчих واخгүй. Тэгэхээр энэ талархлыг л зүгээр одоо энэ орчинд бүр гэр бүлдээ хилдэ нийгэмд сошиалд бүр инженерлөө хилмээр байна. Одоо энэ дорндын улаан бүст ажиллаж байгаа эмч сувлэгч нартаа тий багш нартаа энэ болно. Тэгээд а одоо онцгой хүчнийхэн эднэрт бол үнэхээр энэ үгүүдийг зөвхөн хэлмээр байгаа хэрэггүй талархлыг өдөр болгон хүн болгоны 3 талархлын нэг нь одоо яалч хүн ковидын нөхцөлийн хүмүүс рүү хэлэх талархал байна л да. Нөгөө хоёрын гэр бүлдээ өр хүүхдтэй хэлий те. Тэгэд өглөө гэдэг утгачаа өглөөний минь тэгэл бид нар тэгдэж штэ те. Энэ өдрийг чамд өглөө шүү гэдэг утга гэж аахгүй. Энэ өдрийг өглөө те. Өглөөг авч чадахгүй бас энэ хорвоог орхиж байгаа уусууд ч байдаг. Тэгэхээр би бол нийгмийг болон хүмүүсийг те иргэдэг бол хамсартай байж энэ гоё өглөөг та мэдэрч сэрсэн бол өдөр болгон хайртай дотны хүмүүстэй талархал хэлээч тий баярлалаа хэлээч хайртайгаа хэлээч гэж л уриалмаар байдаг. Тэгэд манай монголчууд аюу хэцүү штэ хүн хайртай шүү баярлалаа гэдэг үг ичин сэтгэлээсээ хизээч хэлж сураагүй хүмүүс ээ. Хүн дээр яг нэг зүйл ярих гэдэг нь та хамтлаг гэдэг зүйл. Тэгэхээр ээж аав ямар хамт хамтлагтай байна? Хүүхэд хамгийн ихэд ээж аваасаа суралцсан. Яг хүүхдийн нөгөө хамтлаг ээж аавын хандлагаас тэгэрсэн. Тэгэхээр бид нар магадгүй өнөөдөр яг энэ аяар цар тахал өвчнөдөд тулж байгаа энэ хандлага маань зөв байж чадвал ирээдүйн ойш магадгүй 39 дараа бидний өрөө хөтөө дахиад ийм нийгмийн төвшөлсөн ийм аюултай одоо янз бүрийн өвчин ч юм уу гарч ирэх үгүйсэхгүй шүү дээ. Тэр үед бид нар одоо ээж аав нь одоо энэ өвчний дан тулхтай ямар хандлагатай байсан хүүхдүүд нь магадгүй тэр үед тийм сэтгэх үед хандлагатай болж төрөж болох тийм байна. Одоо нөгөө энэ цар тахал гэдэг чи ерөөсөө анх удаа болж байгаа юм бишээ. Аа одоо бидний үеэс өмнө те дээр үеэс өмнө эрт дээр үед байгалирсан байхгүй юу? Аа нэг манайхан байгалийн шалхраалаа даваад тэр үед эмнэлэг байсан уу те? Тэр үед энэ олон сайхан тоног төхөөрөмж байсан уу? Тэр үед бидний ингээм хамгаалаа зогсох хүмүүс бас байсан уу гэдэг асуудал. Гэхдээ энийг даваад гарах тэр тэнхэл одоо энийг давдаг сэтгэл зүй бидний талд хөмсөрт байгаа. Тийм удамшил байгаа. Тэгээ монголчууд ер нь аль энэ тахалт өвчнөөс тий холдоод холдоод ингээд нүгэд тий за дээрэс нь жоохон тусгаарлж нэг жижиг гэр бариад өдр өвчсөн түүх байгаа. Яг л энэ. Тэгэхээр бид нар аль энийг ерөөсөн анх таних ч юм уу тий юм хүн дээр тусч авахгүй байнгын ч гэж тусгаж авахгүй. Энэ ирлээ бид нар тасн зөвцлөө эргүүлээ амьдралын шин үе эхэлж байгаа гэдэг ил айгуу сайн ойлгох хэрэгтэй юм шиг надад санагдаад байна. Тэгээд одоо нэг хандлага ирсэн шүү дээ тийм. Хандлагыг ярихаас өмнө түрүүний одоо булган шийдэлтэй талархлыг ярих нь зөв. А тэгэхээр нөгөө хандлага өөрө өгдөг, авдаг ийм хоёр хандлага байдаг. Хүн өгчэйч л авна шүү дээ. Тийм. А тэгэхээр өгдөг хүн өөрөө тийм. А жишээлх юм бол зүгээр энэ өгдөг хандлага амар чухал уу гэд бид нар бодоод үзье л да. Төнгөд бас зарим нэг чухал биш гэж хүлээж авч магадгүй. А гэхдээ тэр өгдөггүй хүн эсвэл дандаа авдаг хүн улсын хурлын гишүүн болвол яах вэ? Тэгэхээр бидний энэ л таа. Тэгэхээр өгдөг хүн байна гэдэг чинь өөр амар том давуу тал байгаа байхгүй юу? Одоо зөв юм яг өгдөг авдаг гэдэг яг ийм гоё жишээ дийлээ. За тийм магадгүй телевиз үзэж байгаа хүмүүс тэгээд болов бахгүй яг энэ хийгээд үзээч гэж уриалмаар байна л та. Одоо ингэ л ингэ л таа. Аа би ингэ л одоо танд ингэ тий маш их хэмжээний агаар өглөө өнгөд
гэт ингээ эргэж амсгалахгүй ингээд аваад ий гэж аахгүй тий танд ингээд одоо маш их хэмжээний ад жагсаал өглөө гэнэ гэл ингээл та хоёроо минь аваа л энэ хүн аваа л ахаар яах вэ бүр ингээд гэл аваад ахаар ингээд тэсэрдэг аахгүй тий тэгэхээр яад гэхээр юм ингээд авлаа эргүүлж ингээс гаргаж өгчээ зүгээр л амсгалаараа бодоод үгүй ингээд маш их хэмжээний төрөнг баялаг өглөө гэл ингээл аваад байна тий амсгалаа гаргахгүй ингээл та аваад үзээд ээ тий юм хүн ингээл тэсэрдэг яг тэрнтэй адилхан хүнд ингээд юмыг авсан болоо эргүүлж өгдөг тий өөрөөсөө орон зай бас бий болгох юм тий яг оноо тэрний хэмжээгээр хүний сав дүүртэг ч юм уу тий нөгөө багтаамж дүүрч идэг ч юм уу нөгөө амьсгал дээр нь тэгж өгүүлдэг байх хүн гэхээр талархаа гэнүүдийн амир чухал биш юм шиг зарим хүн сонсгодод байдаг хүмүүс а талархах тусмаа чиний өөрийн багтаамж ус өгдөг зарим нэгэн үйл явцыг уучлах тэнхэл бий болоод байдаг юм шиг байгаа тэгэхээр одоо ингээд тэр өгдөг авдаг эерэг сүрэг гэдэг хандлага байгаа ч тий өгдөг хандлага яаж үүсдэг вэ гэхээр за би нэг ажлын байранд ирлээ тий би энэ ажлын байранд юу гэж болох вэ за би нэг хүнтэй ярьж ин тий за өнөөдөр би энд суучихаа би хүмүүст юу өгч чадах вэ магадгүй тий би ямар нэгэн байдлаар юм одоо юу гэдэг материалын зүйлэн төв төгч болохгүй а гэхдээ би өөртөө байгаа тэр ад чаргалтай амьдрдаг ч юм уу тий сэтгэл хангалуун байдаг зүйлээс ганцхан өгч гэсэн чулуудчнас гэдэг өөр өгдөг сэтгэл а өгдөг сэтгэл юунаас гардаг вэ гэд ингээд бас ухаад үзье л та тий би талархаж байгаа бол өгч би талархахгүй аваалах юм бол би эндээс авах ёстой гэж бодоод их юм бол хизээч чи өгч чадах байхгүй хин ба юм байдаг вэ хин дүүрдэг вэ өнөөдөр материалын зүйлээр дүүрдэг бол бид нар бодъё л доо бид нар хэдэн 10 жил материалын төлөө хэдэн 10 жил мөнгөний төлөө тасралтгүй зүтгэлээ штэ а тэгээд баяжсан уу сэтгэл хансан уу дүүрэхгүй байхгүй тэр одоо юм бүр нөгөө хүн чинь алддаг байхгүй ингээл а тэгэхээр отоо бид нар яг цогсоод амьсгаа аваад би юу өгч чадах вэ гэдэг л зүйл дээр тогтох хэрэгтэй юм шиг надад санагдаад байна. Тэгээ би яг энэ үед би амар айсан л та ер нь бол тэгээ одоо яг ингээд одоо бидг чинь шуургаш тавдаар ингээд өглөө наан цагаан тэгээ тэгэл заримдаа ингээд ковид хүмүүс тэгэлзэн зөвлөгөө өгнөл өгөөл явж гин тэгсэрнээсээ би айж байгаа хгүй би ингээд тэг гэр орондоо би авчирчул яана гэ а гэхдээ би одоо л яг энэ үед хүнд өгөх хэрэгтэй. Аа. Тэгээ яг хэрэгцээтэй үед би өгөх хэрэгтэй гэдэг надад юм бодол яваад байгаа хгүй. Тэгэхээр танд маань ч гэсэн одоо бодоод үзээрэй. Би яг энэ үед те эмч нартай юу өгч чадах вэ? Би гэр бүлдээ юу зориулж чадах вэ? Магадгүй одоо ингээд уцаа ширтээд ингээд диван дээрээ сууж байгаа гэрийн эзэн байв. Одоо л таны их нартай өгдөг ээлж. Одоо л таны их нарыг хүүхдэд хайрладаг, одоо л хүүхдэдтэйгээ тоглодог тэр хэрэгцээг нь нийгмийн хэрэгцээ, найзын хэрэгцээ те тэр өхнийг өгдөг ээлж. Аа, ээжүүд ч гэсэндээ би одоо л нөхөртөө урам зориг өгье. Хилдэг ээлж. Би одоо л ижи авда баярлаа гэж хилдэг ээлж гэдгийг бодчих юм бол ерөөсөө л нөгөө бүх стресс алах болчих юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Энэ бол амар чухал те. Бид нар ч нөгөө хүн гэдэг амьтан чинь одоо мөнх биш те. Бид нар нэг л өдөр ирээд нэг л өдөр буцдаг. Тэгэхээр буцсан хойно монголчууд айгүй хаансдаггүй. Тэр үед тэгж яахгүй яваа гэд. Тэгээ трийгээ насан туршдаа трийгээрээ өөрийнхөө ингэ сэтгэл зүгээ зовоож явах байхгүй. Тэгэхээр одоо л трийгээ харамгүй зүгээр өг те. Тэр айгүй чухал те. Ингээл нөгөө өгөх гэдэг юм яриад хэлэхээр одоо л хүний яг нөгөө нэг юм бодол үг тэгээ үйлдэл хандлага гэдэг юм ингээл ялчгүй яригддаг байхгүй. Тэгэд манай монголчууд би олон тийш хадаа манай монголчууд вэ дээр үед одоо энэ өвдөөс мэн бүрийн юм асар баялаг хүмүүжлийн тий одоо энэ ухамсарын энэ хандлагын аягүй тийм асар том өвтөө хүмүүсээс юм байна гэж хардаг байхгүй. Хараалч хүүхэд хараалч, ерөөлч хүүхэд ерөөлч гэдэг үгтэй тийм үү. Тэгэл одоо бүр яг гэдэг. Тэгэхээр өнөөдөр одоо түрүүн ичгэн байна хэллээ шүү дээ тий. Одоо магадгүй та өнөөдрийн ковидын нөхцөл байдалд ямар хандлага гаргаж ийн хэдэн жилийн дараа үр хүүхэд чинь энийг гарганаа л гэдэг чинь бид нар яг л энэ зүйлийг зүгээр л үлгэрлээл энийг ингээ гэртээ бэлтжийдэг тий. Ийм процесс юм аа л гэдгийг л хэлмээр байна л да тий. Ийм зүйл байдгаа л гэдэг. Одоо ер нь нөгөө энээр нэмээд хэлэхэд бас айгуу гоё хүмүүст ингээд хүмүүс ингээд нөхөр одоо хүүхэдтэй уурлаад байдаг тий. Аа энэ гаднаас авч байгаа юм сөрөг зүйлийг өөрийнхөө бие дээр боловсруулахгүйгээр шууд хүүхэд рүүгээ ч юм уу тий шууд нөхөр рүүгээ гаргана гэдэг чинь ерөөсөө тэр хараал үе дамжин гэдэг нөгөө манах ярьдаг байсан шне. Тэр хүн өөрөө тэрийг эерэг зүйлийг сөрөг болох тэр бидний тэр бодолт нь тэр механизм байхгүй. Одоо би хүүхдээ өөрөө ирэхгүй уралч чадах юм гэдэг хүмүүс байдаг аахгүй. Гэтэл тэрийг шингээж аваад яг яаж хөлөөлөх ёстой вэ? Гэх юм бол та хүүхдтэй
тэр хүний нүднээс ирж байгаа, хүний амнаас ирж байгаа тэр муу үг чинь л өөрөө хараал гэж явагдаад байгаа тийм. Тэрнээс хамгаалж чадаад хүүхдтэй ярилцлаа. Тэрнээс биш та өөрийнхөө биеийг ч юм уу эмоциг барьж чадахгүйгээр хүүхдтэй тэрийг дамжуулах юм бол ерөөсө та тэр хүнд хамгаалагч болж утдаг. Гэтэл тийм нэг утгыг л өгүүлээд идэх юм байлээ. Тэгэхээр энэ өгнө гэдэг дээр бид нар бас нэг өгч сурах тийм энийг өөртөө дадуулах гэж нэг зүйл байгаа шүү дээ. Яг хөөгөөс сурцсан дадаа өгөөс сурцсан юм хүн байгаа. Гэтэл өгье гэж бодож байгаа тийм би үнэхээр өгөх хэрэгтэй юм байна. Өгье гэж бодсоорнсээ трийг нэг хэрэгжүүлэх арга олчдохгүй байгаа хүмүүст байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ тэлдээ нөгөө одоо ингээл стресс гэл тий одоо стресс одоо сайн ингээл нийгэмс авсан юм шууд ингээл шууд хөвгттэй өгдөг гэл тий бид нар ажилласаа авсан зүйлийг ч гэдэг юм яг энийг ярих юм ингээл стрессийн түвшин яригдана л стрессийг хаанаас авдаг ингээл тэгэхээр бидний эргэн тойрон амьдрал ерөөсөө ингээл төрчгтэй стресс байгаа даахгүй бид нар ажлын байрны стрессүүд үүж идэг тий би за одоо магадгүй ажлын дээр таарамжгүй хацайтай хүн ч юм уу тий ашгүй бол цалин маань бага маань бас ингээл стресс болгож идэг ч гих бичлэн ингээл ажлын байрны стресс за гэр бүлээс стресс эсвэл байж идэг. Нөхөртөө өглөө муудалцаад гардаг тийм гэрүүлийн орчны стресс ч гэдэг мөнгө маш цоолны стресс шүү дээ. Нийгмийн стресс одоо жишээ нь ковидын нөхцөл байдал болоод ингээл өглөө босоод ирэхэд яг 300 гарлаа гэхэл ингээд оо яана гэхэл ингээд сонсоол стресстэй л тийм. Одоо ингээд нийгмийн хүрээлэн стресс байл та. За танаа дорондод болоо стресс алга уу? Ямар ч стресс алга өнөө хаппи. Улаанбаатарт өглөө гарлаа төгжрөл орой утаа гэхэл ингээл бөө стресс шүү дээ тийм. Тэгээд олол дорондод бол үнэхээр стрессгүй айгүй гоё хот байл та. За тэгээ нийгмийн стрессэд байна тийм. За ингээд нийгмийн стресс гэж аа нэг нь өөрөө өөрийгөө стресстүүлж байгаа юм л да. Өөрөө өөрөөс стресс авч. Йоо, бистэ нэрэ одоо нэрэ бараг л тийм юм авчмаар байна гэл ингээл тийм эдийн юманд шуналж өөрийгөө стресстүүлдэг ч гэдэм үү тийм. Эсвэл одоо ингээл өөрийнхөө бие организм сэтгэл хангалуун бус тийм өөртөө ихтэйлгүй яа би одоо юм сурахгүй байна ч гэдэм үү би эсвэл одоо айгүй мираллаг тарган байна. Тэр турмаар байна, хоол идэхгүй байна. Гэтэл тэгэл тэр мөр ингээл зүгээр өөр өөрөөр стресслж ингээд гих мэтлэнгээр ингээд стресс үүсэж идэг. Бид нарт энэ стресс бидэртээ ам байнга байна. Байгалийн хувьд бүр ингээд бидэртээ байсаар л байна. Оршин тогтон чинь. Хамгийн гол нь энэ нөгөө ингээд зөв ханж эндээс ирж байгаа сөрөг энергийг эерэг энерг болгож өөртөө зарцуулах гэдэг нь л одоо тэр аргад л хүн болгон суралцах айгүй чухал юм байна гэдэг юм л да. Энэ бол өөрөө айгүй хамгийн чухал. Дээрээс нь сайн хийний эчгөөгийн асуудаг одоо нөгөө дадал болгох тий одоо ингээл хандлага хандмаар байдаг тий эчгөө маш их баярлаж байгаа шүү гэдэг үгийг ингээл хэлэх гэхээр дадаагүй байгаа гэдэг тий мэндэ баярлалаа гэх. Худлаа ингээл эчгөө нарчаад мэндэ би чамд баярлаж байгаа шүү. Мэндэр орчи эчгөө би чамд баярлаж байгаа шүү гэдэг. Би үнэхээр баярлаж байгаа юм шиг харагдаж байна та хоёрт. Үгүй байгаас тий харагдахгүй байна. Тэгэхээр юу гэж хэлдэг гээд манай молчууд ингээд яг нөө бодоод байдаг. За нэрээ хатам ээжийг овоочлчих өрхи баярлаа гэж хэлчихсэн гэж боддог тий. За аав ээж хоёрдоо нэрээ зөндөөл ясчихсан гомдоож мондоо наан сайн гэдэг баярлалаа хайртай гэдэг үг хэлдгөө нэг хэлчихсэн гэдэг нэ. Яг очиж гарах хэр гаргаж чаддгүй юм кейсүүд бүр амар гэдэг байхгүй. Би бүр хүмүүсээс асууд юм. Хэлчихэр яачаад байгаа юм гэдэг юм. Хэлхээр яадаа гар хөлнөөс чинь гар хөл чинь салаад унчих гад байноу гэх юм ам эвэлдгөө маа гэх. Бүр хэлээ гэж бодсон юм ам эвэлдгөө энэ төр гэх. Бүр хэлдэг байхгүй яг яг үнэнэлтэй хүмүүс яг бид нар дээр ч гэсэн юм зүйл байдаг байдаг байхгүй энэ хандлага байдаг. Тэгэхээр би үгүй зүгээр л одоо тэрийг би олоо юу гэж хэлэх энийг нөгөө ингэдэг хэлэхгүй ингээл хадгалаа яваад нэг л өдөр энэ хүн маань байхгүй болчихно. Байхгүй болчихвол би хинт хэлэх вэ? Байхт нь хэлэх минь яамаа гэж насаараа өөрийгөө зовоож их орно. Одоо нэг ч удаа чамаагүй зөрг гаргаад хэлчихье. Нэг удаа зөрг гаргаад хэлсэн хүн дараа нь ингээд дахиад одоо хэлчихдэг байхгүй тийм гэлмчлэн тийм тэрийг ингээд бодолд оржоод бодгдсон л үед зүгээр л хэлээл гарга. Хүн одоо түрүү өгөөж аав гэдэгтэй адилхан тийм аваад л ингээд дотроо бүгэл хадгалаа авах хөш гаргах үедээ гаргаал өгч. Хань ижилдээ баярлж юм талархаж чинь тий өнөөдрийг хүртэл бас ингээд зовлон жаргалын минь хамт хуваалцаад намайг муутай сайнтай минь хүн болгон муу штэ над сул талаага сайн талаага гурав бүчлэгч штэ хэдүүлэн тий намайг муутай минь сайнтай минь хамтд нь хүлээж аваад хайрлаж байгаа чинь баярлж байгаа шүү ч гэтмүү тий нэг зүгээр ингээд хэлчих тий яг энийг ярихаар хэжсэн гэсэн одоо яг санчлаа юм багдахгүй нөгөө ажлын байрны стрессийг ажлын байрны хаалганы одоо гэр ажилласаа тараад гэр лүг орж явахдаа ажлын байрны стрессийг гэрийнхээ хаалганы үүдэнд арчаад тэ готлихаа альчуурнд арчаад мартаад гэртээ ор гэж аахгүй өглөө гэрээс гарахад урд шүн нөхөр жоохон таагүй хайцаатай тэ юм муу ч ирээд муудалцаад гарсан болвол нөгөөхтэй тэ өглөө ууртаач гэсэн
архиудагч гэсэн хайртай шүү гэж хэлэл хаалгаагаа жоохон ууртаа гарал та. Тэгээд нөгөө архиусан нөхөртөө муудалцсан стрессээ ажлын байранд очоод миндээ манай нөхөрч тэр архи угаацтай тэр нь утаа хэрэлдээд гэдэг стрессийг очиж ажлын байрны миндээд гаргаад ч гэдэг юм уу ажлынхаа өөрийн бүтээнжиндээ зарцуулах юус хэрэггүй байхгүй. Тэгээд энийг бүр зүгээр л тгээс сурчих хэрэгтэй байна. Тэгэхээр нийгмээс авж байгаа энэ сошиал энийг баахан хүмүүсийн сөрөг юмыг одоо яахан шүлтүүртэй хандаж сурчих واخгүй. Аа за хэрэгтэй юм уншээд за хэрэггүй юм за уншаад ч одоо яах тий өөрийн стрессээ. Тэгээ тэрийг уншичаад нервтэй нөгөө мөн ялах хүүхэд загнаад яах тий тий зүгээр л энд ингэж одоо шүлтүүртэй хандаж ухамсар واخгүй. Одоо амтнаас ялгарах ганц одоо бидний ганц ялгарах юм юу юм ухамсараараа л бид нар ялгарч байгаа шүү дээ. Тэгэхээр энд бол юм шүүлтүртэй хандаж энийг ингэж бас яам аль үед нь зөв үедээ гаргаж тээ байрх үедээ байрж энэ ингээд сурхал одоо амар чухал агаад байна да. Тэгэхээр бид нар хандлага дадлыг одоо хэрхэн яаж өөртөө бий болгох уу гээл тээ. Тэгэхээр яг магадгүй энэ ковидын цаг үед одоо яг өөрөө өөртөө зав зав гаргаад сурхад өөртөө зориулж болох нь шүү. Амар том боломж шүү дээ. Би бүр би бол яг үнийг л одоо энэ ямар тэнэх амтэн агаавэл гэж бас үзэгчд мэд бодч магадгүй тээ. Үнэхээр Корона бол 10 тоног 20 гэж анхны хөл хороо тогтоод би бүр үнэхээр хайпыг үлээж авсан. Өө ашгүй. За юу хийх вүлээ? Гэртээ юу янзлах вүлээ? Хүүхдүүдтэй яах вүлээ? Тэнгэр дотор шууд хүүхдүүдтэй 14 хоногт хэдүүлээ яг яах вэ? Тэ? За хөдөл тоглоо, шагаа тоглоо. Пүү нөгөө шагаа магаа тоглоо. Нөгөө аамар нөгөө мах сахтай натцсан шагаа магааг чинь ус мусан цэвэрлээд хүүхдүүдтэйгээ тоглох хэрэгсэл олгоо, тэ? За тэгээд за би энэ цагта эхэндээ жоохон арга барилаа олохгүй хэцүү байсан. Тэгээд энэ бол аюу олон хүмүүст ч бас тэгсэн байх нөгөө хүүхэд тажиг шуугаад хад нөгөө нам гүм орчинд төвлөрч ажил мажил дээрээ төвлөрч энтер чадахгүй ч гэдэм юм яг ийм хэцүү бэрхшээлүүд бол байсан. Тэгээс сүулдэ яг ингээл тасн зогцоол тий. За би яг яах вэ? Аль цагт их унтуулчаад хийх үсвэл өглөө унтчихад нь босч хийх үуч гэдэг юм уу тий. Тэгээд нөгөө эдтэйгээ ярилцчих эхэлж байгаа хгүй хэлж байгаа хгүй. За манай хавь яг тэд чинь хоол ичиж өчөө тэдэс тэдэн орно би суун шүү битээ надад цаад болоороо. Тэдэн цагт тоглоё шүү. Тэ тэгээд нөхөртөө ч гэсэн хэлээд өө ханиа за өнөөдөр би хоол хийчих. За чи тэр үед хоол хийчихв. Бид нар ингэж гээд. Яа ингээд энэ бол бүр илүү нөгөө нэг тог тасарсан чинь гээ хамт амьдрдаг хүмүүстэйгээ ялсан чи айгүй айтаа хүмүүстэй амьдрдаг юм байх гэсэн. Нэг хошин шиг асан штэ. Яг тэр шиг энэ ковидыг зүгээр боломж гэж хар нэрээ бүр. Яг энэ дээр бодоо бид одоо яг энэ хөл тариа тогтоцсон байгаа талхаар байранд оршисон гэдэг нэг иргэнээс аа тэрийг бүгдээрээ сонсгоё тий. Аа за тий за за. Яг одоо анх сонсоод байна лээ бас төвшөртэй байсан. Таны 2 3 4 хоногийн дараа явж PCR шинжилгээ авсан байгаа. Тэгээд шинжилгээнийхээ хариуга хуцаар мэдэгдээд сөрөг гэж өгсөн. За тэгээд нэгэнт ингээд салгацснаас цаал хийх үед бол бас нэгэн USA ер нь бол ажил төрөл явахгүй байнгын татвар төлөлд хийхгүй бол гэрээ хоринд орчихсон бас л яг төвхтэй байсан байгаа. Доор бол хамаагүй дээр болсон байгаа юм байна. Энэ хөл хорины үед таны хувьд одоо яг юу гэж өнгөрөөж байна? Тэгээ ер нь бол өмнө нь ажил гэрээ гээд л ингээл явдаг бас хүүхдүүдтэй гарах цаг нь бас хомсонтой нэг тохиом хэмжээ цаг гаргадаг байсан юм шиг. Одоо ажлын ачаал ч юм уу амьдрын байдлаас болоод таарах байх гэх мэт юмуд бол байдаг байсан. Одоогийн нөхцөл байдалд бол нэгэн хүүхдүүдтэй ойр татна хүүхдүүдтэй цагийг бас нэгэн одоо бүгдэлт өнгөрөөж байгаа. Тэр ер нь бол хүүхдүүдийнхээс одоо юу хүсэж байна, юу одоо хүсэмжлэлтэй, юу нь дуртай байна гэсэн юм гэдэг юм ин илүү их хүлээж аваад тэрийг нь хамтран ээж илүү хүсэл мөрөөдлийг нь одоо тэлэх боломж олгож байна гэж ойлгож байна. Хүмүүс бол нэг янз бүрэл хүлээж авч байна л да. Одоо зарим байрныхан бол одоо их бухимдж байна тий. Бид нар одоо гармаар байна. Одоо хязгаарлалтын төглмөө одоо болооч одоо 7 онцсон байхад хангалттай штэ ч гэдэг юм уу тий. Таны хувьд энэ дээр ямар байр суурьтай байдаг вэ? Тэгээ ер нь бол өвчин хэлж ирдгүү бол хүмүүс ярьдаг л да. Гэтэл энэ ковид 19-д цар тахлын ер нь бол хилээд ирж байна. Тэгэхээр энэ мэрэгжлийн байгууллага мэрэгжлийн хүмүүсийн одоо энэ цаавар зөвлөн жигл нарийн чанд чахан зүйтэй болоолож бодож байна. Нэг л ингээд 14 хоногийн дотор ингээд нууц үе байдаг 14 хоногийн дараагаас ирэхэд гайгүй байдаг гэсэн судалгаа төрчлөмүүд нь бол батлагдсан юм байна. Тэгэхээр одоо энэ 14 хоногийн дэглэмийг ер нь хүмүүс чанд хэрэгтэй за тодорхой хэмжээний хүмүүс бас нөгөө хуваарь бизнес хэрэгтэй хүмүүс байгаа гэх хэлтэ тэр хүмүүс бол нэг хөндрөлттэй гэдэг юм хэд хөндрөлттэй байгаа
хүн болгон харилцаж чаддаг байх гэхтээ аль болгол энийг төвчж харах гэдэг юм дууж байна. Сайн ярилаа. Тэгээ өвчин бол нөгөө хилж ирдэггүй, хийсж ирдэг ээ гэдэг. Тэгвэл энэ ковид бол хилээд ирж байна буюу бид нар өөрсдөө л нөгөө халдвар хамгаалалтын дэглэмээ одоо сайн барих юм бол ахгүй байх нь боломж болно байгаад байгаа юм. А гэтэл эрүүл мэндийн байгууллаас өгж байгаа одоо мэдээллээр яаж юм гэхэлэр 14 хоногийнхоо хөл хорог бүрэн одоо барьж чадахгүй 13 дахь хоног дээр юм 12 дахь хоног дээр гэрээсээ гараа авчдаг. Тэгээ 2-3 ингээд хамаатан саднахаараа ороод ирчингүүд 14 дахь хоног дээр илэрчдэг. Тэгэнгүүт нөгөө тэр хүний орсон одоо хамаатных нь 3 айл байлаа гэхэд нэг 9-10 хүн дахиад ойрын хавдлгээд тусгаарлалтанд орох ч юм уу. Ингээд нөгөө өөрөөсө гадна өөр бусад хүмүүсийг эрсдэлд оруулаад ингээд яваад байгаа. Энийг энэ одоо нөгөө зөрчил ерөөсө буурахгүй байх гэж байгаа байхгүй юу? Гэтэл энэ хүн маань бол анх одоо бас айгүй өгөө ингээд юм хэцүү байсан. Тэгээ сүулдэ ингээд тасаад ирдэг юм байна. Тэгээ ер нь нэг л юмыг ойлгож байна. Ерөөсөө энэ тусгаарлалтын дэглэмийг л сайн барих нь чухал юм байна гэдгийг ихсэ ойлгосон гэд ингээд ярьж байгаа. Манай ч нөгөө би бас яг манай Улаанбаатар хотод ч яг манай байр манай тэр хотхон голомт толоод тэгэл бас яг ингээл өглөө босоод ирэхдээ ингээл ерөөсө битүү цагдаа хамгаалт автсан. Тэгэл ингээл цагдаагийн машинод дуугарч ирээл, имлгийн машин дуугарч ирээл аюу тань ийм цагаан цагаан уцтай хүмүүс орцноос 7 8 арын одоо нэг гэрт чинь тэгэл 5 6 хүн баадаг шүү дээ. 7 8 хүнийг шууд ингээл аваад ингээл имлгийн машин цагдаагийн машин дуугараад ингээл явхаар тэр ингээл цонхоор хараалал тэр бол ингээл үнэхээр амар айдас байдгийн мэлээ л дээ. Тэгэл яалч хүү битүү уцас татуулсан 14 хоног ингээл цагдаагийн хамгаалалт өдөр шөнөгөө орцонд ингээл гадаа хүн манаач манаал ингээ хонох бол тийм айцтай байж ингээ 14 хоног 20 дөрөлдсөн тэгэд яалчгүй яг тэгдэм хэлээ нэрээ яана нөгөө аюулт өвчин яг ингээд гэрийн гадаа орсон үед нэрчлээ шүү дээ тий би яалаа гэд тий би хаа тэгэл тэгэхэр ер нь хүн би хаагуур явлаа орж байгаараа уулаа ч гэдэмүү хинтээ уулзлаа гэдгээ ер нь ингээл эхний ээлжинд бодож эхэлдэм байлээ л дээ тэгин гута бие аюул их чаян жилтэй мэдэрч түнч ханаж ийн оо гаг байгаа гэд яаж ийн холон болоо яаж ийн амт амт мэдэрч байгаа үстэй ч гэдэмүү те ингээл бие чагин жилтэй юм байлээ хүн те тэгээд ачаад тэр нэрээ яг эхний нэг 3 4 хоног энэ хүн ийлж байгаа шээ те яг эхний 3 4 хоног нэг тийм ба те сүүл рүүгээ яваад мэдээж яг энэ ажилтаа хүмүүс интерд ингээд яг 14 хоног 20 дор орч мэдэрч за одоо ингээд зарим удаа яг амралт амар чаддаг хүмүүс бол амралт болгоод те өөрийгөө сайхан амраагаад одоо гэр бүлэрээ сайхан хоол хийж идэл те үр хөвгтүүдтэйгээ энэ цагийг зөв өнгөрөөж те одоо ингээл амьд байгаада баг баярлах л байгаа байхгүй тэггүйгээр одоо ингээд жоохон янз янз зүйлийн бодогддгийм байл л дээ тий одоо ингээд баг амьд байгаадаа талархах хэрэг гэдэг ч юм уу тий энэ зүйл тий би олон тэгэл сайхан орц цанхороо балкон дээр гарч байгаа нөгөө үүднийхээ цагдаа ахмахыг баярлаа өвлөлчин үү тий нөгөө жоохон өвлөөсөн шít бид нар ч Улаанбаатарт ч хөтөн байсан тэгээд өрөвдөж байгаа байхгүй өдрөө шүнгөө ингээд бидрийг яагаад тэгэл имлгийн 7 8 хүн өдөрт орцоор нь яваал бид нар гэрээсээ гарахгүй орцсон хаал гэрийнх нь хаалган дээр гараад сандалтаа суулгаж байгаа шинжилгээ аваад аваа явж байгаа юм чи тэгээд яагаад нөгөө цагдаа да яг тэр бол бас жоохон буруу юм билээ л дээ гэхдээ би бол тэр хүмүүст ингээд танилцаад баярлж байгаа шүү одоо та тэгээ өнөө шүнаана хонох юм уу гэж хонноо л гэж байгаа тэгэл тэр чин цагдаа нар байна нөгөө хууль сахиулахын сургуулийн оюутнууд энтэр ингээл өдөржин хэд хэдэн цагаар ээлжилж байгаа. Тэгэд халуун аарц зүгэл уух уу өвчнөтэйгээ сэжиглээ дууж болохгүй юу хэлээрээ гэх тэ. Тэгээ бас тэр өөднийхөө цагдаа амтард буулж игнэ талуун аарц маарц чиг гаргаж өгөө. Тэгэл мэдээж халдвар хамгааллаас ахаад нэг удаагийн аях тав хэрэгслүүдэд хийгээд ингээд за та санаа зовтолгүй идчээд сав мава хаяра дахиж өгч мөхөх гээд яах вэ? Тэг ингээд хин хин талдаа хариуцлагатайгаар ингээд мингээл харьцчиж байгаа байхгүй тий. Тэгжил нэг 20-нд орсон доо тий. Тэг ер нь бол яг одоо ингээд 20-нд яг таг орчлоо штэ тий. Тэгэхээр яг юу хийх вэ гэдгийг төлөвлөх хэрэгтэй юм. Тэгэхгүй бол манайхан ч нөгөө энэ бол зүгээр сул цаг. Энэ бол амралтын цаг гээд шүн унтахгүй кино үзчихдэг. Өдрөө болохоор анзаарахгүй өнгөрөөчдөг. За тэгээд ингээд хоол идэж байгаа ширээн дээрээ суугаад ажиллаа хийдэг. Тэгэхээр нөгөө хоол идэж ширээн дээрээ ажиллаа гэдэг нь хоол идэе гэх нөгөө нэг сэтгэл зүйн цаанаасаа нөгөөхөө нэхээд ийн гэсэн штэ. Тэгэхээр одоо энэ байгаа хугацааг нөгөө нэг биднэрт бас нэг юм структур байгаад байгаа штэ. Ажилтаа явдаг, ирдэг, тийм зүйлийг хийдэг юм цаг хугацаа байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ структур бүгдээрээ нураад унтсан үе яг ингээл явах гээд байгаа хгүй тэнгууд уйдгартай санагдаад байна. Тэгэхээр яг гоё ингээд одоо тэр аа ярьлаа шүү дээ тий. Хүүхдтэйгээ нийл байшин барьсан. А тэнгууд өөртөө ажлын байраа зохиогдсон байгаа хгүй. А тэгэхээр бид нар бас гэртээ ажлын байраа зохиох хэрэгтэй юм байлээ. Одоо жишээ нь өглөө 6 цаг босоод
нэг телефон дээр агаар амсгалуулна, нэг нэгээр нь авч амсгалуулна. За олон хөлтэй хүмүүс бол тий, нэг нэгээр нь авч амсгалуулна. За тэгээд цагийг бэлчээд дуулгачаад гэс тэр хооронд нь одоо телевизрийн нэг цаг үзүүлэх хугацаанд би ажиллая. Би өрөнд орно. А тэр хооронд нөхөр явах байг гэнэ. Эднийг харангана. Одоо юу гэдгийг тэр юм хийнэ. Яг л ажлын байр шиг төлөвлөх хэрэгтэй юм байна. Тий. Би сая аав хэлж штэ. Хүүхдүүдийнхээ юу сонирхож, юу хүсэж мөрөөддгийг би одоо мэдчихээн, одоо мэдэрч эхэлж байна гэж. Тэгэд эцээцтэй ингээд хүмүүст ингээд авахаар бид нар яг ингээд өнөөдөр ингээд бодохоор миний үнэт зүйл яг юу юм гээл ингээд бодох хэрэгтэй байхгүй. Тэгэд хүн болгоны хувьд үнэт зүйл нь мэдээж гэр бүл үр хүүхэд нь хамгийн амар нэг дижи аав нь тавигдах бах тий. Би бол тэгж бодож чинь. Тэгэхээр бид нар яг өнөөдөр ингээд хамгийн чухал үнэт зүйлстэйгээ байх цаг байгаа. Тэгэд магадгүй хүүхэд минь одоо том болсон хойноод ингэж оо бүр нэг тэдэн онд 20 2021 онд ковид гэж юм гарч пэ нөгөө завгүй аав ээж хоёртойгоо нэг 14 хоног хоног тэр бол хамгийн аз жаргалтай үе юм байсан гэдэг энэ сайхан дурсамжийг хүүхдэд үлдээх гэдэг айгуул чухал. Тэгээ манай хоёр том тэгжсэн л та яг яаж яаж гэж хүүхдүүд хэцүү байноу ядарж гинүү яах вэ яамаар байна гэл ингээд ковид үед бас нөгөө анхаарал татсан чи үгүй ээж айгуу гоё байна гэсэн яасан гэсэн чи онлайн хичээлээ гэл ирэхэд гараал ирэнгуут ээж минь ингээд байгаал тэг хоолыг минь хийцэн хоолоо идчих гэдэл хоол идүүлчихэл бид хэдий завтай болонгууд ээж зүрж ажиллаа хийж сууж байгаа нь айгуу гоё байна та гэрт байгаа дах амар гоё байна гэж бохоггүй. Тэгэхээр бид нар нөгөө бид нартайгаа нөгөө хамт байх те биднээс хайр халамжийгаа мэдрэх юм нөгөө хүүхдүүдэд мань дутагдсан байлаа гэдэг юм байна л да. Бид нар ингээл ажил гэр гэдэг юм шилтаар яваад те зүйл болоод байдаг. А бидний хувьд бол нэг үнэт зүйлээ ажил гэж тодорхойлчиход байгаа гэдэг. Тэгэхээр ерөөсөө л юм байлаа. Одоо ингээд бид нар ингээд бодъё л да те. Материалык зүйлийн төлөө бид нар ерөнхийдөө амьдраад байгаа байхгүй ийгчлэн. А тэгэнгүүт за амь уу тийм материалаа өгөнгүүт амиа гэд бид нар яг гэртээ суугаад байна шүү дээ. Тэгээ ингээд бодоод өрөнгүүт ерөөсөө энэ материалык зүйл чи эднэрийг л тийм харьлах эднэрийг л ингээд нөгөө ирээдүйг нь олох. А гэтэл яг ирээдүй бидний герт байдаг аахгүй. Жишээлхиймэл одоо манай монголчууд ингээд хөөхтүүдээ одоо энэ нөгөө төрөн болгон багш ярьсан баярлаа гэдэг хүн аман дэвлэхгүй байна. А гэтэл би хөөхтдээ баярлаа гэж хэлдэг л. Тэд нарт би сургааг байхгүй баярлаа гэж. Тэгэхээр би бол одоо ерөөсөө хүүхдүүдтэй тэр амнаас нь гарч байгаа мэдрэмжийг айгүй гаргахыг чөлөөтэй гаргахыг. Одоо манай Монголд ингээд хүүхдээ ингээд автобуснанд ингээд сугаа явьж байгаа. Чимэггүй хүмүүсийн гэдэг жоохон чанга гараад ихлэнгүү. Яагаад тэг чанга яа болохгүй гэж. Яагаад уйлж болохгүй гэж. Хизүү байвал уйлгэлтэй. Тэ тэгэхээр бид нар ерөөсөө хүүхдийнхээ мэдрэмжийг хайрцагчдаг байгаа байхгүй. Тэгэхээр мэдрэмж гарч ирэхээ болчиход байгаа. Нийл гарч ич болохгүй юм шиг санагдаад байна гэв. Тэгэхээр юу хийх ёстой вэ гэдэг өнгөд хүүхдэд нөгөө өөртөө ихтгэл өгдөг. За тэгээд нөгөө сошиал харилцаанд ингээд яг нөгөө өөртөө ихтгэл нэг хүнсэн тохиолдол улам ингэж хүмүүс дайрдаг ч юм уу те. А гэтэл яг үнэндээ өөртөө итгэдэг хүн хизээч хүний тэр дайралтанд өртөгдгөн. За ингэж л энэний бодлыг өргөчдөг. А тэгэхээр бид нар би бас заримдаа боддгийг хүүхдийнхээ өөртөө итгэлийн хин өгдөг вэ гэхээр бидний тэр харилцаанаас өгдөг байгаа байхгүй юу? Одоо би хүүхдтэйгээ яаж харьцсан? Би хүүхдтэйгээ муухай сөрөг харилцвал тэр хүн өөрөө муухай сөрөг харьцдаг хүн би тийм л хэмжээний үнцэнтэй гэдгээр ойлгочихно. Тэгэхээр би хүүхэдтэйгээ хэр их сайн хүндэлж харьцна мэдрэмжийг нь хайрлана а тэр хүн том болохдоо эргүүлээ тэр хүнийг сонсохдоо мэдрэмж хайрладаг үнсэн ойлгодог харилцааг эрхэмлдэг хүн болох юм. Тэгэхээр бидний өгч чадах хамгийн сайн үнэт зүйл хамгийн том өв хөрөнгөл мэдрэмжээ маш зөв дамжуулах хүнтэй маш тэ чөлөөтэй харьцах өөрийгөө гимтээхгүй байх энэ харилцаанд а гимтээх гэдэг бид нэр ил шарах яриаггүй тийм ээ дотоотр мэдрэмжийг яриад байгаа. Тэгэхээр хин нэгэн чам руу ингээд сөрөг хандлага хандаал чиний одоо тийм нэр төртэй холбоо дээр бол чи тэрийг хүлээж аваад ингээд ангал чи тэрэнд имзэгдээд ин. Тэгээ чиний одоо дотор байгаа тэр үнцээ тэр хүнийхээр үнэлэгдэхээр тэм чичгэн хэмжээний хагаад байна. Яарч үлээ. А гэтэл миний энэ том одоо дотор байгаа үнцний хин хүсэн бэ? Өртөө итгэлийг ээж аав хүсэн байгаа учраас ээж аав тэр хэрхэн одоо бүтээх талаар л одоо яг анхаардаг байгаад байгаа байхгүй юу? Одоо яг нь ковидын хөл хорионы үед өсвөр насны хүүхдүүд за өсвөрчихгүй ер нь бол хүүхдүүдэд бас их эмзэг тусч байгаа тийм ээ. Бид бол зөвхөн бас өөрсдөө л яриад штэ бидэнд эмзэг тусч ийн. А гэтэл биднээс илүү дөнгөж тэр сэтгэл зүйн өсөж яваа бүрэн төлөвшөж чадаагүй байгаа тэр хүүхдүүдийн сэтгэл зүй бол бас хүнд байгаах тийм ээ. Тэгэхээр
одоо яг сая хэдүүлээ ярьлаа, ээж аваад манд хүүхдээс сэтгэл зүйн одоо дэмжиж хамтрах хэрэгтэй. Тэгвэл өнөөдөр яг хүүхдүүдэд ямар сэтгэл зүйн хүндрэл бэрхшээлүүд учирж байна? Аа, яг үнэ. Энэ дэр би ярьчихгүй те, эхлээч. Яг үндсэн нь болохоор ерөөсөө л ээж гэдэг хүн одоо гэртэ байхдаа одоо манай Монголын нөхцөл өөригөө дарга гэж болоод байгаа. Тэрийг энийг тэг, тэрийг тэг, инг цэрэг тагаа юм шиг байгаад байгаа аахгүй хүүхдүүд хичээлээ тэг, тэрэг цэвэрлэг гэ. Тэгээ ингээд нөгөө нэг байнгын нэг даргын дор байх хэцүү байдаг та тийм. Одоо миний нэг дээр даргарал дан даргын бүх хиймэл хийвэл би гэдэг хүн хизээ хаан байгаа үлээ гэдэг. Тэр одоо үе аюу хүнд байгаах гэж байна. А магадгүй ээжнэр энийгээ болохоро хүүхдийнхаа сайн сайхны төлөө тийм гараа угаах бүх хиймэл ингээд зөвлөх үүрэгтэй. А гэхдээ та бол гэртэ дарга шээ. А тэр хүний бие даасан том хүн болохт нь туслах юм шүү гэж би боддог байхгүй. Тэгэхээр ерөөсөл хүүхд чинь өөрөө яг ингээд нэг өдөр ажиглаад үз. Юу хийгээд яваад байна? Тэрнийх нь маршрутаар та өөрийнх нь яг энэ хугацаанд би гэрийн даалгаврын хилвэл болох юм байна. Яг нэг бичиг үсэг бариад, нэг юм бичиж эхлэх гээд юм шиг те, нэг юу хийх вэ, ном сонин барих гэдэг нь яг тэр хүний бүтээмжтэй цаг байгаад байгаа байхгүй. Тэрийг ээж хүн өөрөө хараад мэдрээд тэрнийх нь дагуу амьдралынх нь одоо тэр цагийн үеийг гаргаж үзтээ. А дээрэс нь би нөгөө энэ хүүхдүүд ч гэлэхгүй нөхөрч гэлэхгүй хэлж байгаа. Сэтгэл зүйн аюулгүй орчны бүтэ. Юу вэ гэхээр та тэрэнд ингээд даргалдаад ингээд номонд оруулаад байх биш. Тэд нэр юу гэсч юм? Тэд нарынхаар байлгах. Ингээл нураа бол нураа тий. Будвал буд, өмүүлвэл өмүүл, орлуул орл, чарлуул чарл. Тэнгүүд одоо манай ээж нар амар сайн ээж байгаад байгаа байхгүй юу? Ерөнхийдөө тэрийг цэвэрлэсэн, энийг цэвэрлэсэн тэгээд ингээд эмх замраагүй бити болгоод ээ хой бүд муухай. А үгүй. Тэнд хизээч хүн тий өөрийн хөрөө байж чадахгүй. Яг хүн болохгүй. Яг мэдрэмжүүдийг тэгж ингэж аюугаа чөлөөтэй гаргаж чадахгүй. Тэгэхээр та хүүхдээ ерөнхийдөө сэтгэл зүйн байдлаар хорчоод байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө сэтгэл зүйн байдлын хориг тавих бид нар үйл ажиллагааг хийх хэрэгтэй гэж би бодоод байгаа. Тэрнээс янз янзын хүмүүжил яриа л те юу. Өөрийнхөө мэдрэмжийг чөлөөтэй гар. Тэгээ нөө усан насны хүүхдүүдтэй асуувал за яг 2 жил ковид энэ нөхцөл ингээд хичээл номд явахгүй байм ямар байна гэдэг. Аа найзуудаа амар их санджин те хичээлдээ л явмаар байна. Тэр айгуу гоё юусэн байм те гэж аахгүй. Тэгээ дээрэс нь яг нөгөө өсвөр наснд чинь хүн яг нөгөө нийгмийн харилцаанд дүнгэж орж эхлээд найз нөхдтэйгөө хэрхэн харилцахын за багш нартайгаа одоо яг яаж харилцахын өөрөө бас яг тэрэнд сурж идэг үе яваад байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ үе нь ингээд хөрхий одоо хаагдсан байхгүй болчиход байна те. Дээрэс нь нөгөө бараг л одоо нөгөө зарим эцэгчүүд ажилдаа явж амардаг гэдэг шиг хүүхдүүд нэг сургуультай явж бүр ачааргалыг мэдж амардаг үе байсан байгаа байхгүй тийм нэг хитгэн үе яваад тэр чинь айгуу гоо шүү дээ нөгөө ангийнхаа охтууд хүүхдүүд бол охтуудаа хараад бас ингээд бие цэгнэгтээ цэгнээд инээлдэж нөгөө шоолж тоглохтой тоглодог тийм охтууд нь хүүхдүүдээсээ ингээд бас ингээд нэг гоё мэдрэмж явахгүй тийм яг тийм нөгөө нийгмийн одоо үйлсгэлэнгийн нийгмээс авж байгаа мэдрэмж нь бас яалгаагүй яг энэ өсвөр насны хүмүүс дутагч байгаа байхгүй Охтууд бол ингээд гоё форм омсоод үс гизгээ гоё янзлаад бас гоё явуул ангийн банд өдр таалагдаг банд нь харна марн ч гэдэм үү тэ тэндээс ингээд тэр хүн мэдрэмж авч байгаа ш зүгээр нийгмийн хэрэгцээ тэ нийгэмд бие яаж авч явах юм анги хамт олонтойгоо яаж харилцах юм найзтайгаа яах юм тэ нэг өдөр муудна нэг өдөр сайдна тэ тэр бүгдэд өөрөө нөгөө сэтгэл зүгээ удирдах яг энэ зүйл суралцж байгаа юм басахгүй тэ өсвөр насны тэ энэ төлөвшч ш Тэгээ тэн дээр анализ хийж сурна шүү дээ. Өөрхийс аа энэ би өнөөдөр найстайгаа ингээд модалцсан зүг байла, буруу байла. Тэгээ уучлах бохстой байна, эсгүй байна гэдэг юм. Яг 2 жил энэ нөхцөл нь байхгүй болсон. Тэгээд яг энийг яг өөрхийс санаж байна. За тэгээ мэдээж санаж байгаа учраас ингээд нөгөө яг онлайнаар байнг ингээд өдөрт найз руугаа ярим тэ. Одоо хүүхдүүдийнхээ анги дээр анзаарч байгаа. Тэгэл бас өсвөр насныхын сургалт орохоор л асуудаг л та. Яаж юм? Би ошууд нөгөө хүүхдүүдд орохоор яаж юм? Краш марашаа очиж харж чадахгүй хэцүү байна уу? Инээлдэж байгаа нэрээ фүш сургуулаа ангиа найзуудаа амар санаж ин амар хэцүү байна гэдэг ч юм уу яг юм байна жаахгүй тэгэд мэдээж яг нөгөө хүмүүсийн нөгөө бас нөгөө юм сурах арга байдлын
суралцсан онол гэдэг шүү дээ. Лекцнээс нэг 5% нь авдаг ч гэдэм үү те. Яг очиж ингээд үйлдэж чийж тодорхой хэмжээний 75% нь тогтдог энэ төр. Тэгэхээр яг тэр хэрэгцээнүүд нь бас ингээд байхгүй болсон. Онлайнаар ингээд багши яриа сонсоод тэмдэглэл ингэж байгаа нь ингээд юм. Дээрээс нь өдөрт ингээд ерөөсөө цахимаар маш олон цаг хичээл 2-3 цаг ангийн цахим хичээлээ хийн. Тэл хичээлээ хийж явуулна. Ингээсээр агаад бүр ингээд хамаг цаг өнгөрдөг. Ерөөсөө хөдөлгөөний дутагдлалд маш их орж ин ч гэдэм үү. Ийм юмнууд мань үнэхээр хүүхдүүдэд мань байгаа өсвөрчгэлгүй багангийнханд ч мань яг энэ зүйл байгаад байгаа хгүй. Тэгэхээр энэ дээр одоо хин анхаарах юм. Ээжүүд аавд бид нар л анхаарат. Өө энэ цагт мань эдгэр мань хичээл хийж байгаа штэ тий. Яг хичээл хийж байгаа цагт нь аль болох стресс төлчихгүй тий. Нөгөө 2-3 настангууд бол одоо бүр хаягдсан штэ. Жигкэн нөгөө сургуулийн нөхдүүдийг хажууд нь стресс төлж байгаа. Тэгээ тэр үед нөгөө хичээлийн нөхдүүдийг хийж яах нь 2-3 настангуудыг нь саатуулж өгөх юм бол стрессгүй нөгөө сургуулийн нөхдүүд мань хичээлээ хийж чадчих. Хичээл хийх цаг за дууслаа тий. Дуусан гут нь ямар юм. Одоо яг яах вэ тий. За тасгал хийх үү. Хөдөр тоглоод хожигдсан тоогоор нь оо та сониалгах ч гэдэг юм уу те ингээд би юм бол гэртэ нэг тиймэрхүү л арга манай нөхөр мөхөр хилгэлдэг аахгүй энэ өдөр хүүгээ арай их сониалгаад хүү нь ойллаа сониас ойлаад сониас нулимсан дуслаад байгаа энэ сониагаад исэн ингээд инээдэн болж исэн баггүй те яг энэ мэтлэнгээр ингээд л анхаарах хэрэгтэй за мэдээж одоо ингээд гарч агаалт чадахгүй агаар энэ төр хорж байгаа юу одоо гарч явахыг хорж байгаа ийм нөхцөл байдалд бол тэл гэртэ тасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй байна те тэгээд нөгөө онлайнаар бие тамирын хичээл нь орохтой аюу гай бие тамирын багш нар нь камера өгөх гээд камерыг өгүүлж хагаад тасгал хийлгээд орж байгаа юм тэр нь бол бас аюу гай таалагдаад байгаа байхгүй. Тэгээ хөөрхис мэн яг хэцүү байгаа. Яг нөгөө нийгмийн өсвөлөнд бол адилхан л өртөж байгаа. Тэгэхээр энэнд нь эцэгчүүд бид нар ингээд юу хаагаад ойлгоод за тэгээд онлайнаар найз майзуудтайгаа одоо сты оройд яг нэг чатаар ярьж мэдэх туцмцсан дугаараа ярихаар нь жоохон баярлаад байгаа шүү. Тэгэхээр энэ нөхцлүүдийг нь бас дэмжигэл хэрэгтэй тий. Тэгэхгүй юу аягаад уцаа адарч гэдэм үү одоо ингээд тий мэдээж хяналттай байх хэрэгтэй. Яг захим одоо яг энэ нөхцлийг дагаад нөгөө цахим донтолт тий одоо сэтгэл эрүүл мэндийн төвдөлөө тий эсмүүтэд болов нөгөө дэлгэцийн донтолттой хүмүүсийн өвчлөл бас их нэмэгдээд байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө хязгаартаа хэрэглэх хэрэгтэй. Тэгээд нөгөө яагаад хэрэглэх ёстой яагаад болно болохгүйг нь одоо ингээд тааруулах айгуу чухал юм аа. Нөгөө Монгол эцэгчүүдийн ер нь л ер нь хүн гэдэг амт нь насан туршдаа суралцдаг юм байна тий. Эцэгчүүд бид нар ингээд бүгдээрээ лаг биш сурсаар л байд юм байна тий. Тэгэхээр бас бидний ярианаас нэгийг авч хоёрыг тунгаагаад нэгэн ч гэсэн зүйлийг аваад гэртээ хэрэгжүүлэх нь л өөрөө одоо айгүй чухал зүйл агаад байдаг. Тэгээ нөгөө нэг бол огт хайхрахгүй эцэгчүүд гэдэг юм байна. Нэг бол уста очиргуу ингээл гинт гинт мартаж явж ирсэн огцсон өөрөө ажилта таахгүй явж ирсэн орой ирэн гутаад гинт шаардлага тавиал ингээд эцэг гэдэг юм байна. Нэг бол зарим нь бүр нөгөө хайрн нэгтээд нөгөө хайрандаа нялуурцсан гэж яддаг штэ нэлцгээ болон хит хит их хэрхэлүүлсэн энтэр гэж энэ зүйлүүд юм байна л да. Тэгэхээр нөгөө аливаа юмны нөгөө жорн нэгтгэрэ тун нэгтгэрэ хэмжээ ихтгэрэ асуудал дагуулдаг шүү дээ ямар ч юм те бүх зүйл. Тэгэхээр бол бас энэ нөгөө хүүхдийг хайрлж өсгөх энтер ямар үед хайрлах юм ямар үед хатуу байх юм гэдэг те энэ хайрын тун хариуцлагын тун гэдэг ямиг бол бас яг ингэж хамтдан хэрэгжүүлж одоо тэрийг авч явах гэдэг бол эцэгчүүд бид нар хийлээ яг энэ өөрөгдөд энэ мэдээг бид нар суралцах хэрэгтэй байхгүй. Би ч бас тийм л ээж л байсан л да. Тэгээд яг ингэнэ гэл ингэж гэдэгсэн дээр л одоо сурч ийн өө сурч сураал те. Тэгэхээр бид бол сая нөгөө ковидын үед одоо гэрте байгаа хүмүүсийн сэтгэл зүйн тухай ярьлаа шүү дээ. Ямар өөрчлөлт гарч ийн гэдэг талаар. За тэгвэл яг энэ үед ажил үргээ гүйцэтгэж яваа хүмүүсийн сэтгэл зүйн талаар одоо ярилцъя гэж бодож байна. Хүн баггүй тий. Хүн гэдэг утгаар нь бас хүлээж авах хэрэгтэй л та бид нар тий. Тэгээд бас одоо яг голомтод ажиллаж байгаа өөрөө яг ийм үстэй ажиллаж байгаа хэрнээ хүртэл айдас байсан гэж манай сэтгэл зүйч миний ярьсан шүү дээ мэдэн байна тий. Тэгэхээр бас яг тийм байж л байгаа шүү дээ тийм үү тий. Байж л байгаа. Тэгэхээр ерөнхийдөө зүгээр одоо ингээд гадны орны одоо гадны орны хүмүүс бол ковидыг даван тулчлаа шүү дээ ерөнхийдөө. А тэгээ энэ даван тулсан орнуудаас би ингээд бас нэг туршлага солилцоо яаж давсан ч гэдэг юм уу тий. Ингээд нэг хараад байгаа байхгүй юу. Маш олон эмч нар амиа орсон байна хаахгүй. Маш олон эмч нар амиа орсон. А тий яасан бэ гэхээр нийгмийн нөгөө сөрөг давалгаан уу гэж байгаа байхгүй. Тэгээ би танарт нэг одоо нэг кейс ярих гэдэг юм л да. Тэгээ нэг кейсэн дээр болохоор энэ бол тэгтээ эмч биш. А тэгтээ өвчтөн. А ингээд манай өвчтөн болохоор ерөнхийдөө ингээд хотро 13 яат яваад ирсэн. Маш том одоо нэг сорилт болсон амьдралд нь. Яг нэг үхлийн одоо нэг диагноз тогтоогдсон. Одоо тэгээд одоо халгаан ороод тэг ингээд иржсэн чинь хаа ковид туссан байна.
хоёр удаа бүхээс хийж байгаа босч байгаа юм шиг тийм сэтгэл зүйн юмтал гарсан байгаа байхгүй тий. Яасан бэ? Тэ тийм хүн болсон уу гэхэд надад ингэж хэлж байгаа. Надад тийштэй тэр үрсээ сонирн байгаагүй. Би тэр ковидоор туссан мөн тий тэр нөгөө маш том өвчнөр өвдсөн надад тэр үрсээ эмзэг тусаагүй. А ганцхан нийгэм миний тий эсрэг үзүүлж байгаа тэр сөрөг мессежүүд. Тэр амар том том гүрвээр явж байгаа тэр одоо тий ээж хүмүүс их хүмүүсийн тэр сөрөг комментууд миний сэтгэлээ зүгээр л урж исэн. А тэр үед би ямар ч юм тариа өргсөн миний би одоо дээрдээгүй. А тэгээ дараа нь нөгөө нэг юм талгаалах юм нөгөө одоо нөгөө нэг талрах юм эдгэрэ хурдан гэдэг би одоо эрг мессежтэйг уушиж эхэлсэн. Тэр үед л надад босох тэнхэл төрсөн гэж байгаа хэрэг. Тэгэхээр ерөөсөө тэр нөгөө нэг ээж хүнээс их хүнээс те ялангуяа ажилч одоо биднээс гэсэн үг шүү дээ те. Тэр гой өгөл гармаар байна. Хэрвээ миний хүн те ковидоор өвдсөн бол би хүндээ юу хэлэхсэн бэ? Миний ээж өвдсөн бол би юу хэлэхсэн бэ гэдэг би аягүй сайн бодмор байхгүй. За хоёрт нь тэр юу хэлсэн бэ гэхээр эмчнэр ажиллаж байгаа онцгойн цагдаагийн хүмүүст ч тэр би бусдын төлөө ажиллаж байгаа шүү. Би бусдад өгч байгаа шүү. Би хэдийгээр айгаад гэртээ надад чөлөө олгож гээд суух боломж байгаа юу? Бага бага штэ. А гэхдээ яр төмнийхөө төлөө хүлээсэн үүрэгтэй. Би гэр бүлийн хаяа тэдний төлөө ажиллана гэдэг маш том одоо нөгөө нэг сэтгэл зүрх юм байна. А тэгээд заримдаа ингээд нэг жоохон амрах хугацаанда ч юм уу сошиал орч юм уу. Урам ухар. Сэтгэл зүрх зүгээр л өхөн хаосрон тий. Тэгэнгүүт тэр хүн ямар ч бензин байхгүй, тий эрч хүч байхгүй болонгууд яаж нэ итгэл байхгүй болж байгаа юм. Би энэний төлөө ажиллаад ард түмэн надад юу өгөх вэ? Ард иргэд надад юу өгөх вэ? Намайг ингэж байгааг ард түмэн мань ойлгож байгаа юм уу? Ойлгож байгаа юм уу? Гүмүү гүмүү ойлгохгүй байгаа хитгэн сүр комментор дүнэлтийгээ би мянган ч хамаа залуусан би мянгаж энэ зүйлийн төлөө цөтгсөн хизэж итгэл ирэхгүй. Хизэж хаар ирэхгүй. Тэгээ хүн яаж итгэлээ алдаж эхэлж байгаа юм уу? Яг энэ итгэл тусгаад амьдрал тусна. Жишээ би ингэж амьдарч байгаа сайхан амьдрал байна гэдгийг би итгэхэд би амьдарч байгаа шүү дээ тийм ээ. Надад сайхан амьдрал байхгүй гэдэг итгэл маань тусах юм бол яах вэ? Ийм л зүйл талгардаг. Тэгэхээр яг тэр сөрөг комментуудаас, яг тэр одоо нөгөө нэми хэцүү давлгаануудаас үүдэж хүн сэтгэл готорч эхэлдэг. Ямар ч итгэл найдвараа алдаж эхэлдэг гэсэн үг байхгүй. А сэтгэл готрол өөрөө 14 сар сараас 2 сараас тийш удаан хугацаанд үргэлжлэх юм бол яг хор тавтар шиг үхлийн аюул тулгардаг. Тэгэхээр бид нар нөгөө ингэдэж штэ амиа оролцсон хүмүүсийг гайхаад идэж тэм гоё охин. Тэм сайхан залуугаараа яага өчөө. Зүгээр сэтгэл готраад 3 жил болсон. Сэтгэл готраад 2 жил болсон. Сэтгэл готрол өөр үхэл тавталт. Тийм л хэмжээнд ирчихэд байгаа хгүй. А энэ ковидын үед 4 хүний нэг нь сэтгэл готролд орсон гэж яваад байгаа юм лээ. Ер нь статистик нь тэгээд. Тэгэхээр л би одоо айгаад байгаа нь эмчнэрээ хайрлая гэдэг нөгөө манай хайрлын аян байгаа шүү дээ тий. Энэ хайрлыг аян чинь юу ихээр ерөөсөө л тэрэнд ажиллаж байгаа хүмүүсийг сэтгэл зүйн одоо урмын үгээр л таахгүй юм шүү. Эрч хүч бензинийн дуусахч юмсан гэдэг одоо өнцгөө. Монголчуудын нэг тийм үг гэдэг үстэ бурмаар тэтгэхэр урмаар тэтгэе гэж тий энэ үг гэдэг тий. Тэгэхээр энэ бол бас айгууд чухал юм. Тэгэд яг энийг ингээ ярихаар нөгөө би хүний одоо soft skill чадвар ярих гэдэг юм л та одоо яг энэ юунаас одоо ингээ ярихаар бусдыг ойлгох чадвар гэж тий. Тэгээд ялгаатай байдалтай нөгөө тасн зогцох чадвар гэдэг хүлэн зөвшөөрч тий тэр яг ойлгох чадвар гэдэг юм бол одоо яригдаж байна. Тэгээд одоо сүүлийн үед ч одоо энэ шинэ мянганд бол одоо тий мянган ямар дээд сургууль төгссөн бид гурвын ямар ч хамаа байхгүй болчиход одоо гурвынгийнх нь хараа нөгөө soft skill ур чадвар л яригдах болох гэдэг шүү дээ. Бусдыг ойлгох чадвар ялгаатай байдлыг нь ойлгож хүлэн зөвшөөрөх чадвар яалье гэдэг энэ зүйл маань яригтаад байгаа юм л да. Тэгэхээр бол яг энэ soft skill буюу одоо тийм зөүлэн ур чадвар тийм энэ зүйл одоо ингээд бусдыг ойлгож тийм хүлэн авах чадвар энэ хүн өвдсөн хүн миний хамаатан байсан бол яах вэ? Миний ээж аав бол яах вэ гэдэг байдлаар хүлээж авч одоо бусдыг тийч бусдад хүндэтгэлтэй хандах хэрэгтэй даа. Хэрэгцээ бидэнд ялчих юм гээд байна тийм. Дээрээс нь би олоо тийч хэлээд байгаа юм л та. Ямар ч байтал гэтэр эмнэлэгт ажиллаж байгаа гэр орон дарахгүй энэ хүний охин штэ ээж штэ хүний хань байгаа штэ тий цагдаач бай тий нэг хүүхдийн аав
нэг бүсэх сайхан бүсгүй нөхөр байгаа шүү дээ. Халамж тань нэг байгаа шүү дээ. Тэгээ нэг аав ээж хоёрын сайхан хүүн байгаа шүү дээ. Хүн шүү дээ хөрхий. Тэгэхээр энийг энэ хүн ч гэсэн хүн шүү, хүний хүүхэд шүү, аав шүү. Энэ хүн гэртээ шүү дээ. Яана бидний төлөө өнөөдрийг хүртэл харихгүй, эрүүл мэндэд золиослоод эхнэр хүүхдээ ээж аавда очиж чадахгүйгээр л ажиллаж шүүгээл зүгээр энэ хүмүүсийг хайрлал урмын үгийг зүгээр л одоо бид нар юу чадах юм очиад өмнөөс чинь би ажиллаж чи ээж чи өнөөдөр харчиад ир гэж бид нар чадахгүй шүү дээ бидэрт тийм эрхэн авахгүй тэр хүн бидэрт тэгж алтан тушаалаа өгчөө за тэгээ хараад нэг сайхан хоол идэд унтчаад ирээ гэдэг үүрэг байхгүй тэр хүн хүлээсэн үүрэг тий эх орныхоо төлөө өргөсөн тангарагтай ийм үнэн ч зогсож байгаа энэ хүмүүсийг бид хэд одоо яах вэ бид хэдийн чадах зүйл бол зүгээр л баярлаа маргааш өдөр ажиллаа урам зоригтой хийх зүгээр ирч хүч итгэлийг нь л өгөх нь бидний чадах зүйл байгаа даа. Тэгээ энэ дээр нэг мэдээлэл хэл бас нэг кейс яриа тий бас хүмүүс ойлгомжтой аж маадгүй одоо нэг орондын ээжүүд гээд групп байдаг шүү дээ тэгэнгүү тэрэн дээр адилхан манай нэг одоо цагдаагийн арга гэж бичиж байгаа байхгүй юу? Нөхөр нь маань гэртээ ирэхгүй баг ингээд гүнзгэдэггүй, хүүхдүүдтэй харагдахгүй 6 сар боллоо гэж байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр бас нөгөө нэг ажиллаж байгаа хүмүүсийн арга гэр бас стресстэй дуурлаад тий энэ үед ингээд бас хэвчтэй шүү. Тэгээ нийгэм өөр тэр цагдаараа ингээд сүрэг ингээд комент хийэл тий. А гэтэл дахиад нөгөө нь ихнэр нэндээс нь хөрхи ойлгож чинь ээж гэртэ байгаа хүүхдээ харгаж байгаа нөхөр нь ирэхгүй тий тал хариуцлага нь байхгүй өөрөө 100% харьцалтай ажиллаад ядарч байгааг нь ойлгож чинь а гэхдээ тэнд ямар комментүүд ирж байна ян дэзилээ тий ер нь бол тэгээ ингээд байжгаад ирэх одоо ачаалал стресс бол хоёр дахин өсгөн нь штэ гэр бүлийн зүгээс нэг ирнэ нийгмийн зүгээс ирнэ магадгүй дан нийгмийн зүгээсрээд гэр бүл тэр хүнийг ойлгож байвал бас урам зориг аваад а тэрийг өнгөрөөгөөд те одоо тэр комментд ачаалбагд л өгөхгүй ч юм уу яваад байх бас тийм сэтгэлзэн боломжууд бол байгаа шүү дээ. Тэгээ эн чинь цагдаач вэ, эмчтэж вэ? Яг ахил ажилхан тохиолж байгаа шүү дээ, тий. Тэгээ би бол тийч харж ин л да. За магадгүй яг энэ кейс дээр одоо тий доор нь коммент нь тий 6 сар хариаг واخта яадэ хаавар яваад ээ ихнэр хүүхдээ очооч энэ гээд ийм сөрөг талаас нь тий одоо бараг л юугаа хийгээд ихнэр хүүхдээ мартаад явж байгаа ингээд ингээд бичих юм болоод тэр хэмжээгээр битсэн ээж хараад одоо юу гэдэг дээрээ энэ одоо 6-ын 6 сар ирэхгүй арайч тий бас ажилтай байж болно ингээдлээ ажил واخ тий яадэ ингээд нөгөө битсэн нөхөр стресстэй шүү дээ тий за тэгэн бол нөгөө цагдаад бол одоо мэдээж тий оо нэг намаа ингээд өөр өнцгөр харж ингээд хүлээж авч ингээд энэ амар том стресс тий за магадгүй доор нь одоо сөрөг эрг хоёр коммент ярих гэдэг нь эрг нь тий эх орныхоо төлөө сум орн нутгийнхаа ард иргэдийн төлөө одоо тий ингэж ажиллаж байгаа ханиард нь бахархаж гээд тэгээд ингэж төсвөртэй ард нь 6 сарын хугацаанд арг гэр үр хөвгтэй ажиллаа даага явж байгаа ямар мундаг дайчин эмгтэй вэ чамаар бахархаж гээд гэдэг коммент өгөх юм бол нөгөө нөхөр ирдгөө яг уурлж исэн эмгтэй шууд А тий миний хань нэрэ эх орныхоо төлөө өргсөн тангарагтаа үнчээр энэ олон гэр бүлийн эрүүл аюулгүй орчны төлөө миний хань зүтгэж байгаагаад шууд ханиараа бахархах сэтгэл төрөөд утсаа аваад хайртай шүү ханиа цай магаа идээр өөрийгөө сайн хамгаалаараа гэдэг ийм 50 ажлаа хийгэрэй гэдэг ийм комментиг өнгөд тэр эрг комментийн доороос угаасаа л хүн болгон нэрэ тий шүү их нөхрөртөө бахархаж чи минь төвчээртэй байгаа чамд амжилт хүсье гэдэг юм уу ийм комментууд явах байхгүй тэгээд нөгөө ажлын байрны нөгөө нэг стресс байхгүй болоод ажилдаа анхаарах нөгөө анхаарал нөгөө урам зоригтой хийх тэр нөгөө нэг одоо юу гэдгийг бас нөгөө нэг яг ийм сэтгэл зүйн стрессээс болоод одоо нэг үйлдвэр чинь нөгөө нэг одоо бас нөгөө нэг юу гэдэг вэ тэр нөгөө үгүй эгөө нөгөө үйлдвэрлэлийн хэслүүд маш их гардаг энэ нь одоо кейс нь бас тэр байхгүй тэгэхээр магадгүй тэ нөгөө замын цагтаа гэртэ стресстэй явж байгаа зам дээр гарвал юу болох вэ гэдэг л ээж хүн эхнэр хүн төсөөлөх хэвэл юм бэлээ л дээ. Би энэ нэвтрүүлэгтээ зориулаад яг ковидоор өвдсөн хүнээс өвдөд одоо эмнэлэгтээ дэгдсэн хүнээс бас сэтгэлийнхэн үгийг сонссон байгаа. Энэ яриаг сонсцоод тэгээ бүгд тэ яриагаа үргэлжлүүлээ. Одоо яг нэг ковид төрсөн гэдгийг сонсоод бол айгүй нэг юм шокнд орох юм гайхдаг юм бэлээ. Тэгээд яг нэг нэг шинж тэмдэг байсан уу гэж бодоод үзэнгүү нэг баг байгаагүй ч юм уу. Ингээд тоссод юм бат та яасан тань ингээд нэг тийм ч бодд юм бэлээ. Тэгээ би нөгөө хотоос явсан ер нь бол хотод л тоссон л гэсэн үг л дээ. Тэгэхээр нөгөө нэг өөрсөө хот ирнэ. Тэгээд нөгөө тухайд ч яг нөгөө 10,000 гаран хүн хотод өгдсөн тэгээ хинхэн нэгдгэрсэн нэг тийм байсан. Тэгэхээр тэгээд бас яг нөгөө нэг
мянган хааныг боллоо гэж бараг тэнийг аймар тэгж яаг. Тэгэхээр нөгөө энэ өвчин маань гол нь бас бусдад халдаах юм эрсдэлтэй өвчин байгаа шүү. Тэгэхээр нөгөө бүлгэр бүлэгэнд хавдаж гэсэн тийм сэтгэл зовжсэн зүйл байна уу? Аа тийм ер нь тийм сэтгэл зовсон юм бол байгаа шүү. Тэгээд яг нөгөө манай гэрийнхэн бас энэ амаг бас дараа шинжилгээ өгөөд тэг бүгд тэрээ зүр гарсан байгаа. Тэгэхээр би ер нь бол ямар ч хүн талтайгүй юм биш. Хамт явсан хүмүүстэй ер нь бол ингээ хартаж марцсан хүмүүстэй халбаагүй тэрийн танцаад бас аюу баярлдаг юм билээ. Тэгээд ер нь бол тийм нөгөө одоо залхууд маань ялангуяа ингээ бид нэг ингээ хүнд тосчих юм чинь гээд жоохон хамаагүй хайхрамжгүй явах шиг байгаа. Тэгэж ба тэглээгээд нөгөө нэг хамт амьдэрдэг гэрийнхэн байгаа шүү дээ. Одоо жоохон хөвгдөж ч юм уу, настай хүмүүс, тэр хүмүүстэй хэрэв алдаач юм бол тэр хүмүүс маань айгүй хүнээр өвдөж, өвдөх эрсдэлтэй болохоор бас нөгөө халдвар хамгааллын дэглэм маш сайтар барих шаардлагатай шүү гэж хэлмээр байна. Өмнө нь ингээд телевиз мэлгээр сонсож байгаа гэдэг ингээд татаралтанд байгаа хүмүүстэй ингээд айгүй цаг шууд коронавирусын гэж юм шиг айгүй муу харьцдаг эсвэл нэг ганц хоёр ингээд нэг талах баримтаа талахаруулж өгч юм уу гэж гэлтийдэж шүү дээ тий. Би болохоор бас яг нэг диамат бас тийм байх юм болов уу гэж бодсон ч үгүй манай эмчлэгийнхэн бүр амар тийм хөөрхөн ааштай одоо аргал сэтгэлзүйч нар шиг л ээ. Одоо биеэр нь ингээд витамин D өгөөд ингээд гэмтэл гадна ингээд сэтгэлзүйгээр бас амар хөөрхөн дэмждэг. За юу вэ? Яаж ч нэг юм гэл юм яриад тээ. Тэг ер нь эмчлэгийн дээр сая юу баярлаа гэж хэлмээр байна. Энэ ташрам. Анх хүн яг би зүгээр нөгөө хүн чинь нэг хамраа ханиад юм уу? Хоолоо нэг өвдөх тийм мэдрэмж байдаг шүү дээ тий. Тэгээ жоохон ер нь бол хоолоо өвдчлөдөө гэж бодсон яа. Тэгвэл нэг жоохон дунд тавгаад тэгээд нэг жоохон яг тэр үеч нэг юм хаврын олжис учраас тохонгохоо жоохон мэлээ сэрэх болтсон. Тэгээд өглөө нэг жоохон сүгэн сэхэр заа хоолоо өвдчлөдөө гэж тэр энэ мэлээ итгэсэн. Тэгээд хоолооны юм угаал нэг чинь нэг л биш. Өнөр хамгийн гол юм өнөртэй болсон байхгүй. Хүн хайтаа тамиг татмж явах тийм өнөртэй шүгдүү. Тэгээд яхаан за энэ үнэ болохоор чинь өнөргүй бол хэрэгчл хамгийн сайн юм байна гэж байгаа. Тэгээд өөрөө юм гэж таарсан л та. Тодорхой хэмжээнд би чинь нөгөө нэг хамны хамны гэж батцсан. Тэгээд нөгөө янз янзын Улаанбаатарт тоож ирсэн болон тийм үүтэ гадаас янз янзын үүтэ уулзаагүй байсан учраас за мэдээж байх нь юм билүү болох ч юм уу. Ээж аав хараа хайлт аваад гарах тийм тохиолдол байсан. Тийм хүмүүстэй найзлагтай өгцөн байхгүй гэж санаа зовж ирсэн. Тэгээд нөгөө хүмүүс юм харин бүгдээ сөрөг сөрөг гэхдээ зүгээр гажин гэхдээ ер нь бас жоох их баярлалтай мэлээ. Биэнд маань эм тариа хийхээс гадна сэтгэл зүйн дэмжлэг маш чухал байсан. Эмчнэр маань бараг л сэтгэл зүйч нар гээс байсан маш гоё өдөр сэтгэл төрүүлж бараг нөгөө идэхэд маань айгаа дэмтэй байсан гэж итгэлээ шүү дээ. Тэр үний ярьдаг тий. Тэгэхээр ерөөсөө ийм нэг судалгаа хаадаг байгаа байхгүй юу? Адаа нөгөө орсууд тий би нөгөө өөр орс төгсөн болохоор орсуудын мас судалгаануудыг ингээл бас хараа л байна л да. Яаж урчлан сэргилээд хамгийн тий баг боломжоор нь тэнгууд ковид төснөө хүмүүс бас идэгсэн маа насорсон ч хүмүүс байгаа штэ тий. Тэгэхээр идэгсэн хүмүүсийн ихэнхт нь сэтгэл зүй гэмтэл сэтгэл готрал явагдсан гэдэг зүйл байгаад байгаа хгүй. А тий. Тэгэхээр юу вэ гэд би одоо нөгөө сэтгэл зүйг маш их яриад байгаа нь юу вэ гэхээр ковид тусаад идэх боломж бол байгаа. А тэр сэтгэлийн шарах тий. Сэтгэл зүйн одоо тэр хүмүүсийн хэлж ийсэн одоо тэр өгнүүд нийгмээс гадуурхаж ийсэн гадуурхал тий. Эсвэл одоо тэр хүн ингээ харьцагтаа тий. Яаж харьцаж ийсэн гэдэг нь айгүй чухал. Бөгөөд хүний сэтгэл зүрхэнд насан туршийн сорив үлдээсэн байгаа байхгүй юу. А тэгэхээр бид нар бас л нөгөө сэдв рүүгээ орох гэдэг нь ковид хинч тусч болно. Хинч тусч болно. Өнөөдөр ингээд дэлхийд аяр ингээд ковидтэй нэгдэт бид нар өргөжлүүлээл амьдран энэ бол бас нэг шин шалгуур бидний амьдралд үүсэж байгаа. Хүн төрөлхтөн өөрө шалгуур болгоныг таваад тэрнээ гарсан гоё шийдэл гаргаад тасан цогцоод ирсэн. Энэ ч гэсэн явагдана. А одоо бид нар яг тэмцэж байгаа үе байхгүй юу? Тэмцэж байгаа үе дээр юу үздэг вэ гэхээр сэтгэл зүйн шарахыг хин нэг нь л үгүй маш их шиддэг хин нэг нь хайрнаггүй шарахлуулж идэг. Яагадгүй л хинт ч үл итгэхгүй хнийг чарлахгүй зөвхөн амиа боддог үе дээр явж байгаа. Учираас энэ зүйл өнгөрнө үү? Эндээ бид нэгдээ даваад гарна. Дараа нь үлдэх үү? Өөс сэтгэлийн шарахал гэдэг зүйл. Тэгэхээр яг энэ үедээ
бид нар бол маш зүгээр хинэг нэг насан туршны сэтгэл зүйн шарахгүй байлгах л тийм зүйлээр давалгаалж өстой юм байна. Тийм. Тэгээ ер нь ингээд бас эндээс ингээд анзаархаар эргээд нөгөө хүнтэй уулзах нүртэй бай гэж хэлдэж штэ тий. Яг энийг ярмаар л байна л да. Тэгээ нөгөө юм өвчин хилж биш хийсч ирдэг. Энэ хүн өөрөө сайн дураараа би өвдөё гэж гүйчих ковид авчаагүй шүү дээ. Өвчин тийм ингээд санамсаргүй тохиолдлоос бид нэг ихд авж ийн ханаас ч авах боломжтой. Энэ чинь бүр юм нөгөө тархдаг одоо тархах тул тархвал одоо тахал байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ нөгөө эргээд нөгөө буцаад уулзах нүртэй байх гэдэг чинь эргээд энэ хүн өвчин идэглээ идэгрээд эмнэлгээс гараад одоо хамтраад ажлын байранд цуг ирлээ. Ад нөгөө л эргэл нөгөө бусдын ойлгох чадвар одоо нөгөө бус төрмийг тухайн хүний байранд өрийг тавьж үзэх гэдэг энэ зүйл аахгүй би өвдөд ирээд намайг хамт олон маань нэг юмэрхүү юм юм байдлаар хандаа тавил яг яах вэ гэдэг тий энэ зүйлийг бас ингэж бодож үзэх гэдэг ийм л зүйл л дээ яг мэдээж одоо юу гэдэг юм эмнэлгийн эмчнэр маань одоо маш сайхан харьцсан яг сэтгэл зүйч чи байсан антер гэл тэгжин тий тэгэхээр нийгэм масс нэг юм их ойлголт гэдэг чинь эмнэлгийнхэн одоо энэ төрийнхэн гэрнийг нэг их муухай ашта улсууд бараг л харилцан хандлагын үнэ асар тогтолцолт улсууд энэ төр гэж тэгдэг тийм яг үнэ хэлээ тэр хүмүүс яг хүн гэхдээ нөгөө хүний яг ингээ өнөөдөр хийж чадах юм нөгөө дааж явах ачаа дааж чадах одоо химжээ гэж байгаа шүү дээ тийм даах химжээнээс нь ингээд хитэрсэн их зүйл ачаа ирэхэр тэр хүн нөгөө ингэж бухимддаг, стресстдэг зүйлүүд тохиолддог байхгүй тийм эргээ тэрийг гаргадаг тийм. Тэгэхээр мэдээж яг энийг бас ингэ хүн болгон бодож үзэх хэрэгтэй. Одоо өнөөдөр ковидын үед ингэдэг энгийн үед өвдөж ирдэг өвчтний тоогоос илүү тийм. Би бас сая энэ мессежийг сонсгохтой айгу баярлж байна л да. Энгийн үеийн өвчтөнгийн тооноос хэд мянган дахин өвчтөө тийм. Тэгээд бүр хэд их уртсан цагаар ачаалтаа ажиллаж ийж өвчтөнгүүтэйгээ ийм сайхан харилцаад ингэ эдгэж гаргасан гэдэг нь бол бүр сонсоод өмнөөс нь маш их баярлж л та тий. Тэгэхээр энэ өөрөө нөгөө ингэдэг мэдээж тэр хүн энгийн үеэс илүү их ачаалттай байгаа шүү дээ. Эмчнэр маань тэгж байгаа хэрнээ ийм сайхан сэтгэл зүгээр одоо тэр өвчтөнгүүдтэй харьцаад эдгэж гаргаж ийн гэдэг бол үнэхээр асал сайхан зүйл байна л та. Тэг мэдээж эдгэн тий. Тэгээд дээрэс нь яг одоо энэ нөхцөл байдлаас аваад үзэхэд хүн хүний тусаад одоо барай анги анзаархад тийж авах хүн хүний одоо тусах одоо нөгөө өөрчлөлт юу гэдэг одоо үзүүлэх нөлөө нь өөр тий одоо гаргаж байгаа шинж тэмдгүүд гэх юм бэ тий шинж тэмдэг нь өөр байгаа байхгүй хүн болгоны дархлааны систем өөр хүн болгоны одоо өвчлөл бие организм өөр учраас гарж байгаа шинж тэмдэг нь өөр тусгата хүнд авж байгаа хэлбрээр авж байгаа хүн байна хөнгөн хэлбрээр тусаад идэж байгаа хүн байна гэх мэтлэн ийм зүйлүүд байгаа тий найз нөхдүүд мэнд маш олон таньдаг хүмүүст мэнд одоо ковид бол туссан тий нэг хэсэг бас айгүй ингээд итгэхгүй явсан ш хүмүүс үе ингээд 10000 гэдэг өдөр 7-800 гэдэг юм үнэнүү бараг л эдгэр энэ бас төр сонгуулийн шоу гэсэн юм яриад хүн хизээч хүнд бас нэг тоглож болдог юм тоглож болдгоо юм гэж бай тий өчнөр хүн хизээч тоглодгуул байхгүй юу ер нь яаж бодсон тий тэгэхээр энэ бол яалч үнэн тий дээрэс нь дахиад нэг явуул хэд үлдэг жаахгүй нөгөө одоо ингэдэг хөр ойр хүрээлийн хүмүүс ингээд өвдсөн гэдэг чинь тий өвдөд ингээл өвдлөө гэдгийг сонсонгуудаа мэдээд маргааш найз руу ярьж байгаа хгүй за найз яана авцсан гэж чи танаас авчуу одоо гайгүй юу яг яаж юу ууж юм би бас нэгдүгээр найзтай сэтгэл санааны дэмжлэг үзүүлж байгаа хоёрдугаар нөгөөхөөсөө суралцж байгаа хгүй юу ууж юм тэр нөгөө хамар мамра угаа гэж байгаа зүгээр угаа гэж юм өдөр алга угаараа нөгөө хамар угаадаг юм юм зориултын юм захиад аваарач гэдэг юм уу байгаа юу дөхүүлхүү өдөрч гэдэг юм уу их мэтлэнгэр за яах вэ өвчнгүү бол болно штэ итгэсэн хойч нэг ингээ тгийгээд ингээ ярьж байгаа хгүй тэг эргэл яг ингээл ийм эмчилгээ хийж ийн инглээ гэ. Аа гайгүй байж ла. Миний найзууд донд бүр ингээл хүндрээд бүр хэвтэрт байгаа. Аюудаа орсон ч найзууд байгаа. Хөнгөн тусаад идсэн ч байгаа. Ингээл янз янз байгаа л та. Тэгтээ эргээд эндээс ингээд би бас ямар дүнэлт хийсэн гэхээр манай монголчууд амар гэр бүлсэх хүмүүс юм билэ. Энэ охин бол одоо биш ойр хүрээлийн хэнтэ халдаагаагүй гэсэн чинь амар их баярлсан ингээд тэг чинь тий. Тэнгүүч гэр бүлсэх хүмүүс нэг айлд ингээд одоо аав нүгдчлээ гэхэд аавын цаан эхнэр үеждэг эхнэрийн цаан хоёроос гурван хүүхэд үеждэг энэ за тэгээд яг тэр үед хадам аав ээж нар ингээд одоо гэр бүлүүд аягүй их ирдэг те ингээд нэг нэгдээ ирэнг гутал нөгөө ээж аавууд та өрийн ээж аав нөхрийн аав ээжд ингээд таалдаачдаг гэдэг ингээд нөгөө явдаг те нөгөө хүмүүс чинь ажил дээр очиад ажил хийдэг. Юу гэсэн хүн гэдэг юмтай яг ингээл нөгөө ковид анх Монголд бүртгэгдээл нөгөө явсан маршрутын доктосон чинь нэг амар их маршрут авсан чинь нэг 70 настай эмэгчи бараг л сошиаллаар хараагдсан юм зү ямар их тэндэг эмгэн бэ гэж.
Бэ эн чи юурээс хүн гэдэг юм та. Тэгээ яг тэгээ ярьсан чи манаа нөхөр тэгжсэн баггүй. Миний ээ наа чи ковид тусвал бүр алах юм бэ? Чи бүр юурээс өвчин тусч болохгүй шүү. Гэ бүр тэгээд намайг нөгөө анхны нөгөө юм төрөвчүүлсэн оншуур гарахад хамгийн их тэндэх үнэ үзнэ. Энэ нөхөр л ирүүл байвал бус нь ирүүл гэж хэлээ манад үзчихсэн. Тэгээ яасан гэхээр чи ингээл орол нэг газар байгууллага дээр сургалт хийх зүйл шин. Чиний цаана юурээс чи 200 хүн талдаа явчих шүү балаа мэн гэж үсэ. Тэгээ тухайн үед нээрээ өвчин яг Монголд гарч ирсэн нөгөө танхимын сургалт энэ төрүүд байсан. Тэгээл би яг бодсон хөө. Нэрээ би 10 жилийн 30 хүүхдэд 40 хүүхдэд ингээл орно. Би нэрээ тийм биш шүү. Би сты аюу хариуцлагатай ахгүй болохгүй юм байна. Би нөгөө нийгмийн 30 хүнтэй харьцчаад ирээ шууд 4 хүүхдэд харьцчаа шүүгээд хүн хэлэхээр хүн яг өөр дөрөө тусгаж авд юм билээ. Тэгэхээр саяны кейс дээрээс тэгээ бас харагдчихээн тийм ээ. Бид нар нөгөө мэдээллийг шүүлтүргүй авч хүлээж аваад байна гэдэг зүйл харагдж байгаа хгүй. Яасан гэхэлэр эмгэлт очихоо өмнө одоо нөгөө баринтад талхал өгдөг өөр юм өгдөггүй гэдэг мэдээллийг ингээд сошиаллаар нөгөө уншсан. За би одоо ковид цэм чи одоо надад яг тийм л юм ирэх юм даа гэж бодоо очсон чи өөрийнх нь бодсноос бүр тэс ондоо орчин хүлээж ирсэн гэж сая кейс маань ярьлаа штэ. Тэгэхээр нөгөө бид нөгөө мэдээллийг одоо шүүлтүрдээ хүлээж авахд л яг суралцах хэрэгтэй юм шиг байна. Энэ дээр бид хэрхэн яаж суралцах вэ? За энэ бол би бол цэвэр хувь хүний ухамсарын асуудал шүү. Би бол ухамсар. Тэгээд дээр нь хандлага. Тухайн хүний ухамсар хандлага хоёр л үйлдэл ажиллаж байгаа. Яа, тэгэд одоо ингэж нийгэм бүр ингэж одоо фейсбүк бүр зөндөө их мэдээлэлсэн шүү дээ. Би тэгээд бас хүмүүст ингэж фейсбүк ингээд ухаад байна те. Ингээд ухчих тал нийгэмд бид бүр цаг маг ухцсан байдаг үст те. Юу гарна гэдээ яг ухаад байгаа лээ та гэж би хардаг байхгүй. Тэгээд тэндээс ингээд ян зан зэм аваад яана тэр гэсэн гин нин гэсэн гин гэл ингээд байдаг. Тэрийг ингэж ухчих аорн одоо юу ч ухах юм. Тэрний орн нөгөө бусад үнэ зүйл дээ өөрийгөө хөгжүүлэх өөр зүйлүүдтэй цагаа гаргаач ээ те. За дээрээс нь за ухчих тал ингээд зөндөө ирэх сүрэг зөндөө мессеж таалагцны чирлэн сөргийн чирэлдэх хүмүүс зөндөө байна те. Сөрөг юмыг одоо яах гээд сөрөг одоо нөгөө нэг хараалч хөөхт хараалч өрүүлч хөөхт өрүүлч гэдэг юм. Та юу хийгээд байна? Одоо би үгүй энэ фэйсбүүк штэ бүр ингээд Монголын амар том архив багхгүй. Ирээдүйд одоо баг нөгөө худаа таны гэвэл химбэ гэдгийг зүгээр фэйсбүүкийн профайлаар нь л тань. За юу ер нь ал одоо ингээд нөгөө судалгаа хийсэн гэж ярьжсэн штэ тэгэхэд бол сэтгэл зүйн ингээд 50 амгалан урмын үг сонсож ирсэн хүмүүс маш хурдан идэхэд гарсан байна. Ерөнхийдөө тэгээд нөгөө яг та өвчтэй гэд нөгөө ихэнд өгдсөн хэд ч юм уу те яг энэ хэдийг болох нэг амар сүртэй сүрэг команд ингээд ац учраас хаагаа талхлаад тэн сэтгэл зүйн өнгөж хүний тархлаа өрөө муудаг. Эдгэрэх түвшин айгу удаан байсан байна. Тэгэхээр бид нар одоо бас ингээд олон жилийн туршлагатай хавдар гэдэг өвчнөөс үзэлтэй тийм. Хавдрыг шууд хэлвэл яадаг вэ? Маш хурдан цохилтонд ороод амархан өнгөрдөг. Аажм аажмаар ойлгуулад тэгээ би нэг танаа гэсэн сэтгэлийн тэнхээт байх юм бол химийн тариадрал маш та хурдан давтар. Яг үүнтэй адилхан сэтгэл зүй эмчилгээ энэ хоёр 50-50% тааж хүний тархлааны систем жигд явагддаг гэж үзээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг одоо энэ урмын үгээр ингээд зөв хэлээлэх юм бол өвчтөн маань хурдан идэрнэ тийм ээ. Тэгэхээр одоо юу гэдэг нийгмийн сүлжээнд одоо энэ олон олон мэдээллүүдийг бид нар аль ерөөсөө огт авчихгүй байх юм шиг байна. За дээрэс нь тэр нэг шүүлтүргийн ярьсан шүү дээ тийм ээ. Бид нар одоо яаж шүүлтүртэй амтах вэ? Тэг хүн өөрөө ийм сэтгэл зүйн гурван шатлалтай байдаг юм байна л та. Нэг нь болохоор одоо тийм одоо сөрөг сэтгэлгээний шатлал, нөгөөх нь одоо нэг юу гэдэг юм, даган дурынх шатлал, а нөгөөх нь болохоор одоо нэг үүтэй талархлын эерэг сайн гэсэн шатлалтай. Та ямар шатлалт явж байна? Тий. Үлсчин яг тэр шатлалаар яв. А одоо энэ нийгмийн энэ тэр нөгөө нэг юм шатлалч нь өөрөө яг боловсролын түвшинд идэг шиг яригддаг болж байна. Софт сэтгэлтэй яг энтэй адилхан. Тэгэхээр Ада шилхэм надад нэг хүн ингэж ярьж байсан л да. Би энэ айлыг өштэй те. Ажилчны төвшнөс сэхэтний төвшн тавчирсан ийм удамдаа юм зүйл хийсэн шүү. А тэгэхээр надад ямар юм бодол төрсөн бэ гэхэд хүүхдийнхээ бодлын тэтэр төвш, гурван төвшнийг би хаана аваачих уу гэдэг миний өвөрөг болчиход байгаа юм сте те. Тэгэхээр би хүүхдүүдэд дор шатнд нь тэр дундын одоо сөрөг шатнд үлдээчих юм бол миний хүүхдүүдийн амьдрал сөргөл өвөрчлээ гэдэг. А гэхдээ тэр материал зүйлээр хаана амьдарч байгаагаар биш. А те. Одоо миний хүүхд нэг одоо нэг ямар ч орчин амьдардаг ч те. Гэхдээ би хүүхдтэй тэр талархлын нэрийг төвшөнд би хүүхдтэй аваачих юм бол миний хүүхд тэр байгаль газар дэваж юм болох. Байгаль газар талархаж амьдрах хэмжээний тийм ихэд баялагийг би хүүхдэд үлдээж юм гэж байгаа хөө. Тэгэхээр одоо ээжүүд бидний тэр нэг шүүлтүртэй байдал. Тэр мөн мухаг ингээ олж аваад байгаа бол та яг сэтгэл санааны төв шин. Тэ? Өөрийгөө тэр одоо нэг хамгаалах механизм
сөрөг төвшөнд байгаад байл тэрийг бас бодож л өнгөсөн байс. Энтэй тэмцэх асуудал байхгүй. А би угаасаа тийм юм чинь гэж үуч болохгүй. Таны үр удам тэр одоо сувгаар л амьдрна. Энэ болохоор нөгөө бас яг энэ хэлсэн чинь санадлаа ёсцүү байхгүй. Түүний дээр саяхан Харвардын сургуультан дээр ингэдэг ажлын байрны ёсцүү гэдэг юм хичээл дээр үзлээ л дээ. За би өөрөө суралцаад байгаа юм тий. Тэгэд үдсэн чинь дэгжил да нөгөө ажлын одоо гурлаа ингээд нэг хамт олон байгуулах тий. Тэнгүүт ингээд ажлын байрны ёсцүүд одоо юм гэдэг юм л да нэг юм 20% нь одоо ингээд яг хувьчилсан. А байгуулгын нэг 20% нь бол одоо ингээд одоо яс зүү дүрм журмыг тий ягштал даагдаг юм гэдэг. Тэгээд одоо чиний түрэн сайн нэг хэсэг хувь нь одоо ингээд даган дуурайх тий даган дуурайх юм үү байж байгаа юм л да. Тэгэхээр 20% нь бол одоо ингээд нөгөө нэг сөрөг хандлага гаргах маталтай 20% явчихдаг. Дахиад нэг 20% нь одоо ингээд зөв чиглэл рүү эерэг юм гаргах юм 20% явчихдаг гинэ байгууллага дээр юм эерэг өнцгөөс хардаг болгоё бүтээ хий урам зоригтой алаа ичээ гэсэн ажиллаа ичээ гэсэн зорилготой байдаг нэ. За нэгэд нь бол аа энэ ажил болохгүй ан цалин болохгүй ан гэсэн сөрөг хандлага авчихдаг. За болохгүй 60% нь шүү дээ зүгээр тэр доонд ингээд нөгөө нөлөөллийн нөхцөл байгаа байхгүй. Эргүүд ингээд ажиллаад хийгээл урам зоригтой ажлыг хийхэд 60% дагаад хөгжиж явчихдаг. Сөргийн 20% энэ цалин болохгүй байна. Одоо ингээм ингээ жагснаа бослогоо ажлаа хайм аягнгууд нөгөө 60 дагахад бэлэн байж байгаа. Ингээд ийм яг ярьжсэн ажлын маний ястуу дээр ярьжсэн байхгүй. Тэгэхээр яг энэ бол бас би ясаа энэ саналаа. Тэгэхээр яг ч гэсэн нийгэмч гэсэн яг энэ ястуу байдгийн болов те нөгөө иргэн ингээл явангууд тэрийг ингээд нөгөө даган дурайдаг хитэн өгөөхийн дагдаг сөргийн ярангуут ингээл даадаг ч гэдэм үү те нэг энэ зүйл байна уу гэж бас хадлаа те байдим байна те энэ бол яг үнэн юм байна. За ингээд нэвтрүүлгийн ерөнхийдөө дуусгая тийм ээ. Тэгэхээр та хоёр манаас нэвтрүүлгийн төгсгөлд одоо юуг урайлмаар байна үзэгчтэй? Ер нь бол нэвтрүүлгийн туршил урайлчих шиг. Тэгээ яг хамгийн гол ойлгосоо гэд нөө хөсч байгаа юм. Энэ үйл явдал болно. Угасаал болно. Ирцэн байгаа аюул. Нөгөө бид нарын найцыг давх хэрэгтэй. Гол нь яаж? Ямар аргаар те хохирол багтай одоо давж болох уу гэдгийг л бид нар одоо хэлмээр байгаа. А бас энийг сөрөг талаас нь харахаар биш, эрэг талаас нь хараад хүүхдүүдтэй юу ч үгүй болов. Хин нэгэнд би юу гэж болов. Гэдэг нөгөө өгөхийн сэтгэлээр бүгдээрээ нэгдээ нөгөө ажиллаж байгаа хүмүүстэй найдвар тавиад хүлийн зөвшөөрөөд ажиллах юм бол бид нар энийг одоо хамгийн их хохирол багтай давна гэсэн маа. Тэгээд одоо нөгөө нэг одоо зүгээр одоо нэг шашны төрлийн ч юм уу те хүн төрлөлт нэмсэн одоо нөгөө маш одоо үзмэрч байгаа шүү дээ те манга. Тэгээд маш хүн төрлөлтний хэмжээнд одоо маш том тахал болно. Энийг хамгийн одоо хохирол багтай хамгийн одоо давуу талтайгаар одоо давж гарах улс бол Монгол улс таа гэж хэлсэн байдгийн бэлээ. Тэгээ би тэрэнд амар итгэж байгаа. Яагаад гэнгүүт манай Монгол улс өөрөө нөгөө нэг агаар нөгөө чигшэл багтай дээрээс нь хүн амын тархалт багтай. Тэгээд нөгөө юм сайхан агаар сайтай. Тим учраас ерөнхийдөө бол аюул сайн давж гарна гэж бодож байгаа. Тэгээ энийг давж гарахд ээжүүд тий нөхрүүд бид нар хамт гараа атгаад ерөөсөө бие биенийхээ сэтгэлийг одоо сэтгэлийн одоо эмээр сэтгэлийн дэмээр гарнаал гэж бодож байгаа. Тэр тусмаа бүр тал дээр оршиж одоо тогтж байгаа дорнотчууд бол энэ тахалтаас бол бүр айх аюулгүй мшүүл гэж би бас хэлмээр байна тий. Одоо сайн дүн миний хайлснаас бол яриад тий яг өнөө. Тэгэхээр мэдээж нөгөө бүр одоо ванга гэж хүн 20 он гарна гэдэг зүйлд л айл хэлсэн лээсэн. Тэгээ биллээ энтер гэл өнгөрсөн жил яригчилсэн тий. Тэгээд ер нь бол юу гэдэг ер нь амьдрал шүү дээ тий. Амьдралч тэр одоо ингээд айгүй асар том баялаг байна тий. Энэ донд ингээд энэ зүгээр л нэг сорилт байхгүй бэрхшээл байна тий. Энэ бүх бэрхшээл сорилтод одоо тий нөгөө сэтгэлийн хаттай байж тий. Хариуцлагатай байж ухамсартай байж хамт олноо хүндэлж тий. Одоо эх орноо төр засга хүндэлж тий. Одоо бас захирах захирагдах гэдэг ёсонд одоо дагагдаж одоо бид бүгдэл ингэж чадсанараа л бид нар энэ юмны ард аюулт өвчний ард болвол гарч чадах юм байнамаа. Тэгэд ер нь бол яг хуу одоо төр засг маань сум орн нутгийн удирдлагууд маань эмчнэр маань цагдаа нар маань үүрэг хүлээсэн үүргийнхаа дагуу энэ зүйлд одоо маш одоо хариуцлагатайгаар одоо хүчин зүтгэж байна. Улс их орныхоо төлөө ард иргэдийн төлөө шүү дээ бидний төлөө тийм. Тэгэхээр энэний төлөө зүтгэж байна. Тэгэд энийг нь бид нар аягүй сайхан ойлгоод дэм нөгөө тус болж чаддгүй юм бол нөгөө
дэм болч идгэн бол нөө тус болохгүй бол тушаа бити болооч ээ гэж үг хэлдэг байдаг шүү дээ. Тэгэхээр очиад бид нар өнөөдөр тэр процесс дээр нөхцөл байдал дээр тус болж чадахгүй байгаа юм чи чадахгүй байгаа үед бид нар өнөөдөр одоо ингэж сошиал дээр тэднийг элдвээр хилж харааж тушаа болох болий л гэдэг үлийг би бол нийгэмд иргэдэд урайлмаар байна л да. Тэгээд мэдээж одоо Монгол улс удахгүй одоо энэ хүч аялт хүчний ард гарна. Дин ялангуяа бол одоо энэ ийм сайхан тал нутагт оршиж байгаа задгаа сайхан салхитай доромт нутгийнхан бол одоо бүр хамгийн түрүүнд одоо энэ аюул тахлыг бол дарж ард нь гарч чадах байх гэж бол найдаж байгаа. Тэгээд ер нь бол 7 сар наадам гэхэд бол Монгол улс маска тайлаад аюу сайхан одоо наадмаа хийх баха. Эрүүлэрээ олон жил нөгөө 2 жил цагаан сармаар хийж уулз чадаагүй ахトゥур төрлүүд уулзах баха гэж бол харж байгаа. Тэгээд эрдэмтэд мэж гэсэн судалгаа хийлээд байгаа шүү дээ. Тэгэхээр эрдэмтэд судлаачдынхаа үгийг бас сонсох хэрэгтэй. Аливаа зүйлд уулс хөвөртэй, шинжилх ухааны үндэслэлтэй, тэ нотлохоотой, шинжилгээтэй юм итгэдэг байх хэрэгтэй. Хараагүй, үзээгүй юм аа, харсан юм шиг, үзсэн юм шиг нийгэмд давлгаалдаг шуурдгийг зогсоё. Тэгээд одоо юу гэдэг нөгөө эерэг хандлагыг, тэ эерэг энергийг ичкогоос биш те одоо гудамжинд явж байгаа өөр нэгэн хүнээс биш мнэгээс биш те зүгээр л өөрөөсөө хай те өөрөө эерэг энергиг цацруул өрөөл бусдад цацруул тэгээд та тэр эерэг энергиг авна гэж хэлмээр байна те өдөр болгон ойр тойрныхондоо болон нийгэмдээ эерэг энергиг гэрэлгийг цацруулаарай гэж хэлмээр байна тэгсэн цагт бид бүгд энэ аял төвчний ард гарна. За маш их баярлалаа үзэгчтэй өнөөдрийн манд дугаарт Улаанбаатар хотын карьер хөгжилт төвийн захирал болгон за Дорнтой аймгийн сэтгэл зүйн дархлаа төрмөс байгууллагын сэтгэл зүйч Инх Мэнтнэр оролцлоо. Бид өнөөдөр ковидын үеийн одоо сэтгэл зүй болоод цаг хугацаа гэсэн сэдвээр ярилцлаа. Бидний өнөөдрийн нэвтрүүлгээс үзэгч та бүхэн маань өөртөө нэг шин дадлыг, нэг шин хандлагыг бий болгож чадвал энэ бол бидний одоо өнөөдрийн ярилцсан нэвтрүүлгийн маань одоо зориг оршиж би төхөн бас баяртай байх болно гэж хэлээ. Ингээ дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай. За, баяртай.